Үзэгчдээ энэ өдрийн мэнд хүргэе. Mindroom podcast-ийн энэ удаагийн дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Бид одоо бодит кейс, жишээ, сурвалжлага ярилцлагад тулгуурлаж сэтгэл зүйн асуудлыг гаргаж ирж мэдээлэл өгөхийг зорддог байгаа. За энэ удаагийн дугаартаа бид хүүхэд өсвөр насныхны сэтгэл зүйг онцлон ярих болно. За энэ удаагийн дугаард маань зочноор сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвийн хүүхэд өсвөрийн клиник эрхлэгч Цэрэн Долгор хүрэлцэн ирээд байна. За танд энэ өдрийн мэнд хүргэе. За баярлалаа. Та нарт болон бас энд үзэж байгаа үзэгчдээ энэ өдрийн мэндийг хүргэе. Бидний урилгыг бас хүлээн авч их ажлынхаа хажуугаар ирсэнд маш их баярлалаа. Тэгэхээр бид нар бас одоо энэ өдөр тутмын амьдралдаа өглөө гараал орой ирдэг юм амьдралын хэв маягтайгаар явж ийн л та. Тэгэхээр өсвөр насныхны маань сэтгэл зүй ямар байдгийг болоо гэдгийг бас бид сурагчтай ярилцаад яг өсвөр наснд чинь шилжилтийн наснд чинь чамд ямар асуудал тулгарч ийн вэ гэдгийг бас энэ подкастнда зориулж ярилцсан байгаа. Тэгэхээр хоёулаа ярилцлагаа хүлээж аваад ярилцлагаа эхлүүлээ. Намайг яг ойлгохгүй юм болоо гэл гомдоол. Тэгэл бас ээжийнхээ өнөөлнө. Жоохон одоо ерөөдөө эцэгтэй харьцаа ч юм уу жоохон докторгүй болох үе үйл явдлууд үүсгэх тийм хөл асуудал байна. Би ингээд бүх зүйлд амар уралдаг болцсон. Зүгээр ингээд юм асуусан ч уур урал. Хурдан депресстэй л амар хурдан ингээл уурлал. Амар жижигхэн асуудал дээр одоо би ингээд ер нь бол миний сэтгэл хөдлөл айгүй амар гарчдаг. Яг өсвөрийн насны дээр ирснээс хойш айгүй их үүдээс нь тайлбар тавьж, айгүй үүдээс нь хэрэгэлцдэг болсон гэх юм уу. За хэрэглэхэн цаашаа жоохон тайлбар тавьдаг. Тэгээ жоохон уурладаг болчихсон. Тэрэн дээр ер нь амар гэмшдэг. Амар жижигхэн асуудал дээр одоо би ингээд ер нь бол миний сэтгэл хөдлөл айгүй амар гарчдаг. Өсвөр наснд оронгууд сэтгэл зүй жоохон докторгүй болдог. Тэгээд жоохон ингээд сэтгэл зүйгөө удирдах гэж жоохон бас нэлийн суралцж эхэлж байгаа. Бас яг гин уур үрэж юм те урдаас нь жоохон муухай үг хэлэх юм бол дараа нь жоохон сэтгэл жоохон эвгүй болд юм. Тэгэл нь уушлахгүй гэхээр жоохон чаддаггүй гэх юм уу. Хичээлдээ ингээд зөндөө удаан хичээлээ хийгээд тэгээд давтлага идэр гэл амар ядраа. Тэгээ өрөөндөө амар гоё ингээд хитэж уцаа үзэнгүүт ингээл өдөр алга уцаа үзлээ чамд уцаа үздэг цаг байна уу гэд ер нь аюу загнахын чаашаа ер нь надад анхааруулга тавьдаг. Тэгээд ер нь бол яг жоохон амрах гэхээр юу амраахгүй байгаа юм шиг мэдрэмж төрдөг юм уу? За тэгэхээр сурагчдын яриаг хоёулаа сонслоо. Хүмүүс одоо өсвөр насныхны сэтгэл зүй гэж сүүлийн үед бас ярих болсон. Одоо яагаад бидгээр одоо өсвөр насны сэтгэл зүйд онцгой анхаарах шаардлагатай байдаг вэ? Одоо хүүхдүүд яриад байгаа энэ докторгүй сэтгэл зүй одоо хэвийн үзэгдэл үү? За ер нь ингээд яг хүүхэд өсвөр үе идэр өсвөр насныхныг бид нар ойлгоё гэвэл ер нь энэ нас нь ямар учиртай нас юм бэ? Яагаад ингэлөө онцгойлох ёстой юм бэ? Ямар хүчин зүйлүүдийн нөлөөгөөр энэ хүүхдүүдийн маань яг энэ насн дээр янз бүрийн олон шинж тэмдэг илэрч болдго юм бэ гэдэг яг нэг шинжлэх ухааны үндэслэлтэй тэр ойлголтыг мэддэг байвал хүүхдүүдэд ойлгоход илүү хялбар болоод байгаа. Тэгэхээр ер нь бол 10-19 насыг өсвөр нас гэж нэрлэдэг. За тэр дотроо яг бүр ингээд 13, 14, 15, 16 гэсэн нас нь бол илүү оргил үе гэж хэлж болно. За тэгвэл 13-аас өмнөх нас нь өсвөр насны үеийн одоо арай өмнөх суур нас нь болоо явцдаг. Тэгэхээр 10, 11 настай хүүхдүүдэд өсвөр насны шинж тэмдгүүд бас эхлээ суур өөрчлөлтүүд нь явагдаж идэг. Бэлгийн хоёрдох шинж нь илрээд явж идэг. Зарим хүүхдүүдэд бол сэтгэл зүйн өөрчлөлтүүд нь хүртэл илүү өмнө нь илэрчж болно. Зарим хүүхдүүдийн хувьд болохоор 16, 17 настай ч гэсэн сэтгэл хөдлөлийн өөрчлөлтүүд нь удаа үргэлжилсэн хэвээрээ байж болно. Тэгэхээр бүр 19 нас хүртэл энэ маань үргэлжлэх явц учраас бид нар нэлээд удаан хугацаад энэ хүүхдүүдийн өөрчлөлт явагдаж болдгийм байна гэдгийг бид нар ойлгох ёстой. Өсвөр нас гэдээ яг тусна аваад үзэж болохгүй. Энэ ерөөсөө хүний амьдралын циклийн нэг л дамжиж заавал даван туулж байгаа үе яахгүй юу? За тэгээд энэ үе дээр гарч байгаа тэр сэтгэл зүйн өөрчлөлтүүд нь заавал хурц илэрх алдаггүй. Зарим хүүхдүүд төр бол нэг тийм намжин байдалтай ч илэрч болно, зарим хүүхдүүд төр илүү хурц илэрч болно. Зарим хүүхдүүд богино, зарим хүүхдүүд урт гэд те чанарын хувьд, тооны хувьд ингээ харилцан адилгүй тэр шинж тэмдгүүд маань илэрч ер нь болдог. Тэгэхээр энэ яагаад ийм шинж тэмдэг илрээд идэх юм бэ гэдгийг бид нар ойлгох хэрэгтэй болчихж байгаа. Тэгэхээр өсвөр насныхын дунд дааврын өөрчлөлт гэдэг юм явагдаж байна. За нэг дааврын өөрчлөлт нь яагаад үүсэж байгаа юм бэ гэхлээр бие махбод өсөж том болж байгаа. Өсөж том болоод бэлгийн божилтын маань хоёр дахь шинж тэмдгүүд нийлрээд насанд хүрэх процесс маань эрчимтэй явагдаж байгаа үе гэсэн үг байхгүй юу? Насанд хүрэх ямар процесс явагдаад байгаа? Нөгөө бэлгийн амьдралд бэлэн болж байгаа үе юм байна. За тэгээд бие махбодын маань эд эрхтнүүд нь бүгд ингээд бүрэн гүйцэд төлжөөд ургаад гэдэг шиг тийм ингээд төлжөөд бүргээ боловсроод
дуусах үе рүүгээ ингээд эрчимтэйгээр явагдаж байгаа вэ гэж байдаг. Үүнтэй холбоотойгоор дааврууд тодорхой дааврууд эрчимтэйгээр ялгардаг. Эрчимтэйгээр үйл ажиллагаа нь нэмэгдэж эхэлдэг. Тэгээ ялангуяа нөгөө бэлгийн үйл ажиллагаатай холбоотой дааврууд эрчимтэй ялгарч идэг учраас эмэгтэй хүүхдэд, эрэгтэй хүүхдэд харилцан адилгүй сэтгэл санааны өөрчлөлтүүд, бие махбодод гарч байгаа шинж тэмдгүүд өөрчлөлтүүд нь гарч эхэлж идэг. Ийм онцлогтой үе байдаг. Тэгээ дааврын өөрчлөлт нь өөрөө ингээд хэлбэлцэлтэйгээр гарч ирнэ. Охтуудын үед, эмэгтэй хүүхдүүдийн үед бол их хвчлэн ингээд юм сарын мөлчлөгтэйгээр гарч ирдэг учраас тэр ойрхон юм үеилдсэн сэтгэл санааны өөрчлөлтүүд илэрч болно гэсэн үг тийм сарын мөлчлөгтэй холбоотойгоор. Тэгвэл эрэгтэй хүүхдүүдийн үед бол ерөөсөн дааврын өөрчлөлт маань ерөөсөө л өсвөр нас эхэллээ л бол ингээл айжим нэмэгдэх байдлаар явагдана. Буурна, дахиад нэмэгдэнэ гэсэн юм үйлдэл байхгүй байна шүү дээ. Тийм учраас ерөөсөө л эрчимтэйгээр хүүхдүүд маань эрэгтэй хүүхдүүдийн маань хувьд ингээд дааврын өөрчлөлт нь явагдаж идэг учраас нэг л 100 амраад ирэхэд нөгөө хүүхд маань яадаг үлдээ те дуу хоолойнд бүдүүрчихсэн, булчингийн маас нь нэмэгдсэн, эсвэл ингээд маш өндөр болчихсон ч гэдэг юм ингээд огцом өөрчлөлтүүд явагдаж идэг байна. За тэгвэл энэ өөрчлөлт ингээд суур өөрчлөлт явагдаж байгаа. Тэгвэл тэр даавар чи ерөөсөө бидний сэтгэл санаанд нөлөөлж идэг. Ганцхан бие махбодод биш сэтгэл санаанд нөлөөлж идэг. Тийм учраас хүүхдийн маань тэр нөгөө сэтгэл дааврын өөрчлөлттэй холбоотойгоор сэтгэл санаа нэг бол түргэн хариу урвал үзүүлээд огцом ууралдаг. Эсвэл сэтгэлээр амархан бухимддаг, ууралдаг, гутардаг, түгшдэг, айдаг гэх мэт ийм сэтгэл санааны өөрчлөлтүүд нь гарч ирж идэг. Гэхдээ энэ өөрчлөлт нь хэвэн үзэгдэл. Ерөөсөө эмгэг гэж ойлгож болохгүй. Ерөөсөө хэвэн үзэгдэл гэдэг байна. Түрүүний хэлжсэн зарим хүүхдүүдэд маш их хүчтэй илрээд иж болно. Зарим хүүхдүүд нэг намжмал байдлаар мэддэгдэхгүйгээр өнгөрчих болдог бахан тий. Яагаад тэгвэл зарим хүүхдэд нь их хүчтэй сэтгэл хөдлөлийн өөрчлөлт илрээд заримд нь болохоор ийм намжмал илрээд идэг юм бэ гэдг нь өөрөө шалтгаантай. Ямар шалтгаан байдгүй гэхлээр хүн төрсэн цагаас эхлээд за бүр байлээ. Ихийн хөвлөд боожж байх үеэсээ тухайн хүүхэд юм яадаг хөгжил нь явагдаж идэг. Энэ хөгжил нь явагдаж байх үед нь ямар нэгэн дотоод болон гадаад хүчин зүйл нөлөөлөхөөс хамаарад тухайн хүүхдийн хөгжил. За тэгээ цаашдынхын дараагийн насны үйлчлэлүүдэд нөлөө үзүүлэх нь ингээд нөлөөтэй байх уугүй гэдэг нь хамааралтай байдаг гэсэн үг. За хүүхэд төрсөн цагаас эхлээд эцэг эхийн хайранд ингээд жаргалтай бойжоод тий. За ямар нэгэн гаднаас нөлөөлсөн хүнд өвчин тусахгүй ч гэдэг юм уу маш сайхан ингээд тайван орчинд өсөж бойжоод өсвөр насны дараа ирж байгаа бол тухайн хүүхдэд сэтгэл санааны хямрал нь гүнзгий явагдахгүй байж болдог. Тэр нь бие махбодын сэтгэл санааны буюу сэтгэл зүйн хэрэгцээнд бүрэн хангагдсанаас, нийгмийн хэрэгцээнд бүрэн хангагдсанаас, наацхийн суур хэрэгцээтэй нөгөө хайрлагдах, хайрлуулах, за тэгээ нөгөө гэр орноор болон нөгөө материалын хэрэгцээнд ч өөрөө суур хэрэгцээ шүү дээ. Тэр хэрэгцээг нь ямар нэгэн байдлаар дутагдахгүй ингэж өсөж торинж байгаа тохиолдолд өсвөр насны дээр тухайн хүүхдийн хямрал нь гүнзгий явагдахгүй байж болдог. Тэгвэл нөгөө хүүхдэд маань хайрлагдах сэтгэл зүйн хэрэгцээ нь бүрэн биш. Ялангуяа үл хайхар хүчирхийлэлд өртөж исэн. Эсвэл бие махбод сэтгэл санааны хүчирхийлэлд богино болон удаан хугацаагаар ингээд өртөж байсан. Сэтгэл зүйн дэмжлэг хангалттай авч байгаагүй ийм хүүхдүүдийн хувьд ямар нэгэн сэтгэл зүйн хариу урвалууд нь хүчтэй илрээд байдаг байхгүй. Тэгэхээр бид нар хүүхдээсээ анзаарах хэрэгтэй болчихж байгаа. Яагаад манай хүүхдийн өсвөр насны хямрал нь ийм гүнзгий тод илрээд байгаа юм болоо? Би юуг хийлээ, би яаж өсөглөө гэдгийг бид бодох хэрэгтэй болчихж байгаа байхгүй. Тэгэхээр чинь л энэ олон хамаарах хүчин зүйлүүд байгаа учраас л энэ хариу урвалууд нь харилцаа адилгүй илрээд байгаа. Түрүү нөгөө видеод нар гарч ирсэн зарим хүүхдүүд маань ингээд өөрийгөө ч ойлгохгүй байна гэх тий. Яагаад би ингэж байгаагааж ойлгохгүй байдаг. За эцэг их маань намайг ойлгохгүй байгаад байдаг ч гэдэг юм уу. Сэтгэл санаа ихэнх хүүхдүүд дээр хамгийн хилэрч гарч ирж байгаа нөгөө амархан ууралдаг, бухимддаг, юмруу шатгаангүй л уурлаад байдаг гэдэг тий. Ийм шинжүүд илрээд байна. Тэгвэл энэ маань өөрөө бас нэг юм хүүхдийн маань хөгжлийн нэг явц буюу хүүхэд өөрийгөө танин мэдэх, ялангуяа сэтгэл хөдлөлөө таньж мэдээд сэтгэл хөдлөлөө хянах, удирдах энэ чадварт суралцж идэг үе байдаг. Тэгэхээр тухайн үед нь эцэг эхийн зүгээс юм уу бусад хүмүүсийн зүгээс ялангуяа насан туршидын зүгээс хүүхдийг маш сайн ойлгоод хүлээцтэй хандаад ингээд хүүхдтэй зөв харилцаа үүсгэх юм бол тэр хүүхэд өөрийн сэтгэл хөдлөлөө тэр мэдрэмжээ зөв таниад зөв таньснараа бусдын дэмжлэгтэйгээр зөв тухайн мэдрэмжээ гадагшлуулад тэгээд нөгөө хүүхэд маань ямар үед би яаж сэтгэл хөдлөл удирдах уу, ямар үед миний сэтгэл хөдлөл ямар сэтгэл хөдлөл илрээд идэм бэ гэдгийг таниад мэдээд авчих юм бол дараа нь хянах чадвар нь алдагдахгүйгээр нийгмийн харилцаанд зөв зохистой оролцоод явах боломж нь бүрдэж идэг гэсэн. Тэгэхээр ер нь өсвөр наснд маань их өргөн хүрээний ойлголт болж таараад байгаа юм.
Тэр эцэг эхчүүдийн оролцоо энэ үед хамгийн чухал гэж ойлгох уу? Ер нь тийм чухал байдаг. Гэхдээ бас нэг юм анхаарах зүйл байгаа даа. Эцэг эхчүүд маань өсвөр насн дээр нь анхаарах ёстой гэж ойлгоод байдаг боловч өсвөр наснаас өмнөх нөгөө суур үеуд нас, бага нас, сургуулийн өмнөх нас, сургуулийн бага ангийн үеуд дээр бас л адилхан онцгой анхаарах хэрэгтэй байдаг байхгүй юу? За ер нь Монгол эцэг эхчүүдийн хувьд болон одоо бусад барууны орнуудын ч юм уу эсвэл өндөр хөгжилтэй орнуудын гэх мэт ингээд англиад ялгаад үзэх юм бол бусад орнуудын эцэг эхүүдийн хүүхдээ хүмүүжүүлж байгаа арга барил ингээд ялгаатай харагдаад байдаг. Одоо ялангуяа сүүлийн үед манай Монгол эцэг эхчүүдийн хувьд ямар алдаа гаргадаг вэ гэхлээр бага наснд нь одоо хүүхдээ хит дураар нь байлгаад нөгөө хүүхдээ яг нөгөө болно болохгүй заагийн зааж өгөхгүй байх, би хүүхдээ хайрлж ин гэдэг бодлоор хит материалог зүйлээр нь хитрхи хангаад сэтгэл зүйн хэрэгцээг нь орхидуулцдаг ч юм уу. Эсвэл бүх хэрэгцээгээр нь ингээ хангахгүй орхичдаг. За тэгээд бага наснд нь дураар нь ингэж байлгачаад өсвөр насн дээр л анхаарахгүй бол болдоггүй юм гинлээгээд нөгөө хүүхдээ ядгүй. Өсвөр насн дээр нь хит атах гэж барих гэж оролцдог. Ягаад гэвэл бага багт нь нөгөө хүүхэд маань тодорхой хэмжээ заагийг мэдрээгүй өссөн бол өсвөр насн дээр нь ямар нэгэн хориг саад тавих юм бол тэр хүлээж авч чаддаггүй. Гинт ерөөсөө хорио цээрд орчиж байгаа юм шиг тий нөгөө хүүхдэд маань ингээд нэг байж боломгүй зүйл гинт өөрийнхөө амьдралд гараад ирж байгаа юм шиг санагдаад тэрний эсрэг юу явагддаг вэ гэхээр ерөөсөө эсэргүүцэх хариу урвал явагдана. Тэрийг хүлээж авна гэж байдаггүй болчихж байгаа юм. Харин бага наснд нь болно болохгүй заагийг маш сайн ойлгуулцдаг. Энэ зүйлийг хийж болохгүй. Энэ бол чиний насн дээр аюултай эрсдэлтэй зүйл. Энэ зүйлийг дараад тодорхой насн дээр хийх боломжтой ч гэдэг юм. Ингээд нэг зөвөөр тайлбарлаад ойлгуулад болно болохгүй заагийг ойлгуулчихсан байгаа тохиолдолд нөгөө хүүхэд хэмжээ хязгаарыг дагаж мөрддөг. Ямар ч орчинд ороод цэцэрлэгийн бай, сургуулийн ч бай, эсвэл бусад нийгмийн бусад орчинд орлоо гэхэд тэр хэм хэмжээг дагаж мөрдөх чадварт суралцсан авчихсан байвал өсвөр насн дээр ерөөсөө асуудал бараг үүсдэггүй. Тэр хүүхэд өсвөр насн дээр бүр нийгмийн идэвхтэй харилцаанд ороод эхэлнэ. Дээрээс нь нийгмийн идэвхтэй харилцаа, нийгмийн өмнө хүлээс үүрэг хариуцлага хүртэл маш их нэмэгдэж эхэлдэг. Бага насны хүүхдэд харьцуулах юм бол маш их үүрэг хариуцлага нөгөө өсвөр насны хүүхдэд гараад ирж байгаа шүү дээ. Тэр насгад хариуцлагыг бол асуудалгүй даван тулаад бүр тасан цогцоод даваад туршлагажаад бүр амьдралын зөндөө олон туршлагыг өөртөө хуримтлуулад нас бий гүйцэх боломж нь бүрддэг гэсэн. Тэгэхээр ганцхан өсвөр наснд нь анхаарах нь өрөөсгөл ах нь ерөөсөө төрсэн цагаас нь эхэлж анхаарах хэрэгтэй болчихж байгаа. Тэгэхээр нөгөө хүүхдийн насны онцлогт нь бид нөгөө хүүхд маань ямар шинж тэмдэг илэрдэг юм бэ? Энэ онцлогийн өөр ерөнхий шинж тэмдэг нь юу юм? Ямар хариу урвалууд гардгийг энэ удаа хөгжилийн онцлог нь юу юм бэ гэдгийг мэдэж аваад тэрэнд нь тохирсон дэмжлэг халамж, хайр, за тэгээ ямар хэрэгцээ үүсдгийг тэр хэрэгцээнд нь тохируулаад бид тэр хэрэгцээг нь хангаа явуучихсан тохиолдолд бол өсвөр нас бол тийм хэцүү зүйл биш. Таны түрүүнд урьдчилсан ингээ гидсэнд байхаас нь тий ураг байхаас нь анхаарах хэрэгтэй гэж та тэгж штэ тий. Тэгэхээр энийг бол ерөөсөө яригддаггүй байж байгаа сүүлийн үед хүмүүс аюу анхаардаг болсон байна. Тэгэхээр та энэ дээр бас мэдээлэл өгөөч аюу сонирхолтой байна л да. Тийм ер нь бол хүүхдтэй болёо гэдэг чинь аюу том хариуцлагатай ажил. Ерөөсөө ажлын хувьд бол бүр нэг номерын маш чухал зүйл байхгүй. Хэрвээ ажил мэргэжлээр ангилж үздэг байсан бол маш чухал. Ягаад гэвэл бүхэл бүтэн хүнийг бий болгох гэж байгаа учраас маш хариуцлагатай хандах хэрэгтэй болчихж байгаа. За би түрүү ихийн эвлээд байхад гэсэн тий. Яг хүн хүүхдтэй олё гэж бодож байгаа бол бүр хүүхдтэй болъё гэж төлөвлөсөн үеэс эхлээд бид нар маш олон зүйл дээр анхаарах хэрэгтэй болчихж байгаа. Эцэг их болъё гэж бодож байгаа бол нэгдүгээр өөрийнхөө эрүүл мэндийг анхаарна. Эцэг эрүүл эцэг гэхээс эрүүл хүүхд төрнө гэсэн үг болчихж байгаа. Тэгэхээр бид нар өөрсдийнхөө арх ухууч хүчин байдаг юм уу тэр бүгдээ эмчлэх ёстой юм байна, анхаарах ёстой юм байна, эрүүл амьдралын дадал хөвшилттэй болох ёстой юм байна. Ядчил хамгийн наанд зөв марцдаг тийм нойрны эрүүл ахуйг сахидаг байх юм байна, хоолны эрүүл ахуйг сахидаг болцсон байна. Тэгээ дасгал хөдөлгөөнийг зохистой хэмжээгээр хийдэг байх ёстой юм байна. Ажил амьдралын дэглэм нь аягүй сайн ингээд зөв зохистой байх ёстой. За тэгээд яадгийн нөгөө өөрийгөө бэлтцсэн юм чинь хүүхдтэй болъё гэж төлөвлөсөн бол наана хэрэгтэй уух ёстой витамин энтэй байдаг бол тэрийгээ уугаад бэлдэх ёстой юм байна. За тэгээд эрүүл болсон бол хүссэн үсээгүй жирэмслэлт маань аягүй сайхан гэд эрүүл явагдах боломж нь бас бүрдчихэд. За мэдээж хүн л болсон хань бие махбодын хувьд харилцаа адилгүй байдаг болохоор онцгой нөлөөллүүд бол байж болно л да. Их үеийн хожуугийн хордлого гэх мэт тэр зүйлсүүд бол тохиолдох үгүйсэх аргагүй. Тэглэж гисэн мэрэгжлийн хүнд нь хандаад нөгөө зөв шаардлагатай тусламж аваад явж явах хэрэгтэй байдаг. За тэгээд жирэмсэн боллоо гэвэл сэтгэл зүйн хувьд их маш доктортой байх хэрэгтэй байдаг. Эхийн сэтгэл санаа хүүхдийн сэтгцэн эрүүл мэндтэй бол шууд холбоотой байдаг. Тэгэхээр эхийн сэтгэл санааг доктортой байлгахад нөгөө
эцгийн нөлөө их чухал болчихж байгаа тий. Тэгэхээр нөгөө бие бинийгээ сэтгэл зүйн хувьд их дэмждэг, ойлгодог. За тэгээ дааврын өөрчлөлттэй холбоотой ихэд гарч байгаа тэр сэтгэл санааны хямралт хүлээцтэй хандах. За их ч гэсэн би ингээ хямарж ин шүү гэдгээ таньж мэдээд аль болох угаасаа жирэмсэн болцсон үед амар ингээд аашсан хувирдэн штэ гэдэг байдлаар тэрийгээ бүр ингээд ил тод зарлаач гэдэг юм уу бүр нэг нөгөө хуяат штэ тухайн тэр байдлаа давуу байдал болгож ашиглах гад байдаг те тэгж бол бас болохгүй ямар учиртай гэхэл чинь нийгмийн харилцаанд л бид нар оролцож байгаа учраас дандаа үүрэг хариуцлагатай байх хэрэгтэй тийм болохоор тэрийгээ таньж мэдэх нь чухал байхгүй юу би ингээд жирэмсэн болсон буюу давхар бит болсон үедээ сэтгэл санаа хямраад байгаа юм байна гундгийн байна амархан уйлдаг болчтой юм байна эсвэл их түгшээд идэх юм байна гэдгээ эсвэл тэрийгэ мэдэж таниад тэрийгэ яг нөгөө хань ижилтэйгээ ярилцах ойлголцох тэрний үндсэн дээр нөгөө хань ижил нь тухайн хүнийхээ сэтгэл санааны байдлыг мэдрээд одоо яг жоохон хямарсан байгаа юм байна энэ үед нь би нэг тэврээ тайвшруулчих эсвэл хамт сонсоод ярилцаа тайвшруулъя өөр ямар дэмжлэг авч болох вэ мэрэгжлийн хүн битээр хандаад үзээч гэдэг юм уу ямар нэгэн байдлаар тухайн үед илэрч байгаа сэтгэл зүйн өөрчлөлтүүдийг зөв таних мэдээ зөв арга хэмжээ аваад явах нь нөгөө эрүүл сайхан сэтгэл зүйн хувьд бол эрүүл хүүхэд төрөх нэг нөхцөлийг нь бүрдүүлж байгаа. Хүүхэд ихийн үед хэвлээд байж байгаа үед их маш их дарамттай, стресстэй, төгшөлт ихтэй, эсвэл гутралтай байсан тохиолдолд хүүхэд төрөлхийн сэтгэл төгшөлт өндөртэй, эсвэл гутрамтгай хүүхэд төрөх магадлал нэмэгдчихдэг. Яг тэр чинь давраараа нөлөөлж байгаа байхгүй юу? Тийм болохоор аль болох бид нар эхийн сэтгэл санаа доктортой байх нь чухал юм байна гэсэн үг. За тэгээд эхийн сэтгэл санаа докторгүй байх үед хүүхэд цагаасаа эрт төрөх эрсдэл бас байдаг. За тэгээд эхийн сэтгэл санаа докторгүй байх үед бусад дааврын эмгэгүүд үүсэх магадлал бас бий болж идэг учраас энэ дээр аливаа онцгой анхаарах ёстой гэдгийг байнга мэрэгчлэлтүүд бол хэлээд байгаа. Тэгээ мэдээж сайхан тэгээд хүүхдээ эрүүл саруулт төрүүлэх нь бол хамгийн чухал зорилго байдаг учраас ганцхан бие махбод биш байгаа сэтгэл санаадаа илүү анхаарах хэрэгтэй болчихж байгаа. Анхаарах хэрэгтэй асуудал нь одоо сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төв бол Монгол Улсын хэмжээнд төрөлцсөн үйл ажиллагаа явуулдаг бол одоо энэ сэтгэл зүй сэтгцэн эрүүл мэндийн талаасаа ганц хэмлэг байдаг. Одоо Монгол Улсын хүн амыг авч үзэх юм бол 2024 оны байдлаар 0-19 насны сая 384 мянган хүүхэд байдаг нь манай одоо хүн амын 40% бүрдүүлдэг юм байна. Тэр энэ одоо 40%-ийн 0-19 насныхны одоо яг сэтгэл зүйн дэмжлэг тусалцааг одоо мөн төлбөргүй төрийн үйлчлэгээ үзүүлэхийн нэлээд танаах. Тэгэхээр та бас энэ өсвөр хүүхэд өсвөр үе клиникээ эрхлэгчийн хувьд те хичнээн хүүхдүүд хандж байгаа хүмүүсийн одоо хандж байгаа хүүхдүүдийн одоо сэтгэл зүйн хамгийн тулгымцсан асуудал нь юу вэ? За ер нь манайха яг үзлэгийн 2 кабинет ажиллаж байгаа юм. Тэгээ бас хэвтэн эмчлүүлэх тасаг бас байдаг. За онцлогоо хийгддэг бас юутай албатай болоод ингээд бид нар хамтраад ажиллаж байгаа гэсэн. За ер нь яг ингээд амбулатороор үзүүлж байгаа хүүхдүүд бол жилд өнгөрсөн оных гэхэд бол 6000 орчим хүүхэд амбулатороор үзүүлж тусламж үйлчилгээ авсан байгаа гэдэг. За тэндээс нэг 400 гаруй хүүхэд нь хэвтэн эмчлүүлэх тусламж үйлчилгээ авсан байдаг. Тэгэхээр энэ 6000 орчим хүүхдүүдийн дунд бол оншийн хувьд бол бүлэглээд үзэх юм бол бага насны хүүхдүүд ялангуяа 10-аас доош насны хүүхдүүдэд бол хөгжлийн эмгэгийн асуудлаар илүү их ханддаг. Хөгжлийн эмгэг гэхлээр одоо аутизм хүрээний эмгэг, оюун ухааны бэрхшээл байна уу, анхаарал татамшил, хэт хөдөлгөөн дэх эмгэг, за суралц хуун бэрхшээл, хэл ярианы хөгжлийн бэрхшээл гэх мэт ийм хөгжлийн эмгэгийн асуудлаар илүү их төлхөө ханддаг бол өсвөр насныхны дунд бол яг сэтгэл хөдлөл, зан үйлийн өөрчлөлттэй холбоотой асуудлаар илүү их хандж идэг. Тэгэхээр сэтгэл хөдлөлийн өөрчлөлт гэдэгт нөгөө сэтгэл төвшөлт, сэтгэл гутрал, эдгээр нь хавсарч илэрдэг. За тэгээд нөгөө зан үйлийн өөрчлөлт гэхлээр хорц суршилттай холбоотой асуудлууд байдаг тийм. Нөгөө донтолт альва нэг төрлийн бодсон дондох эсвэл нөгөө дэлгэцийн хамааралд илүү анхаарч байгаа. Тэгээд дэлгэцийн хамаарал дотроо болохоор мөрөдөө тоглолдог эсвэл захим тоглоомд илүү их донтогч гэдэг юм уу. Ингээд зан үйлийн донтолт болон бодисын донтолтоор бол хүүхдүүд илүү бас ханддаг болчиход байна. За үүн дээрээ бас нэмэгдээд энэ сэтгэл хөдлөлийн өөрчлөлт ч өөрөө цаашлаа ингэ тусламж дэмжлэг авахгүй яваад ах юм бол нөгөө зан үйлийн өөрчлөлт гэдэг юмний суурь нь болчиход байдаг байхгүй юу. Тэгэхээр хамтдаа илэрх асуудлууд бас нэлийн түгээмэл байдаг юм байна. Тэгэхээр маш олон ийм асуудлаар за оншийн хувьд бол маш олон юм аш байгаад байдаг. Тусны хүүхэд болгонд нь тохирсон оншийг тавьж байгаа боловч бүлэглээд аваад үзэх юм бол өсвөр насныханд юусэн энэ асуудал хамгийн түгээмэл байгаад байдаг. Тэгээд яг тусламж үйлчилгээ авч чадахгүй байгаа хүүхдүүд ч гэсэн нэлээх байдаг. Тэгэхээр энэ хүүхдүүд ялангуяа газар зүүн бүсчлэлээр ингэ баруун зүүн аймагуудад байгаа хүүхдүүд жаас байнга наашаа ирээд хотод ирээд ингэж тусламж үйлчилгээ авах боломж байхгүй байгаа даа шүү дээ. Тийм болохоор аль болох хөдөө орон нутагт
ажиллаж байгаа сэтгцэн эмчнараа хүүхэд төсвөрийн чиглэлээр илүү нарийн мэрэгшүүлэх, тэгээ мэрэгжил арга зүгээр хангах чиглэлээр бас манайх 3 дугаар шатлалын байгууллагын хувьд бол бас анхаарч ажилладаг. Тэгжээж бид нар илүү нөх хүртээмжийг төвлөрлийг бууруулад хүртээмжийг тэлэх асуудал бол яригадаад байгаа. Тэгэхгүй болохоор сая түрүү хэлсэн сая 300 мянган хүүхдүүд дотроос сэтгцийн тулгамдсан асуудалтай хүүхдүүд бол мэдээж байж л байгаа. Тэгээд хүүхдүүд донд чинь яг тусламж авч чадахгүй хүүхдүүд зөндөө байдаг. Тусламж авч чадахгүй явсаар байгаа нөгөө хүүхдүүдийн маань асуудал гүнзгийрээд сэтгэл готрол нь гүнзгий шатандаа хүрээд өөрийгөө гэмтэх өөрийнхөө амь нас болон бие махбодын эсрэг үйл ажиллагаа явуулж байгаа хүүхдүүд бас нэлээд байдаг. Тэгэхээр бүр тийм хүнд шатанд нь оруулж байгаа тусламж үйлчилгээ авах нь өөрөө маш их олон эрсдлийг дагуулж идэг буюу тахилтыг дагуулж идэг. Тэгээ эмчилгээний тусламж үйлчилгээ авах хугацаа ч гэсэн уртсаа явчихдаг учраас тэр тусламж үйлчилгээг аль болох бид нар нөгөө анхан шатан дээр илрүүлэх тэгэхээр ч анхан шатан дээр илрүүлэхээр өрх сумын эмч нар маань илүү их энэ талын мэдлэг мэдээлэлтэй байж хүүхдүүдэд илрүүлэх дараагийн шатлал руугаа 2 3 дахь шатлалынхаа нарийн мэрэгжлийн эмч рүү илгээж тэр хүүхдүүдэд алдахгүйгээр тусламж үйлчилгээд хамруулах тал дээр их анхаарах хэрэгтэй болчихж байгаа учраас манайд үед бас ерөөсөө яг хүүхдийн сэтгцэн эмч нар ганцхан тэр сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төв дээр суугаад ажилладаг. Бүр хөдөө орон нутаг болон дүүргийн эмч нар байнга сургалтанд тэгээд хамруулж идэг. Бид нар өөрсдөө хүртэл ингээ хөдөө орон нутгаар очиод үцлэг шинжилгээ хийх, за тэгээд сургалт явуулах, анхан шатныхаа эмчин мэрэгжилтнүүдэд ингээд мэрэгшүүлэг сургалтуудыг ингээд байнгын давтамжтайгаа хийгээ явж идэг. Тэгжээж бид нар энэ хүүхдэд хүрэх тусламжаа илүү тэлэх боломжтой байгаа. Тэгээд ганцхан эрүүл мэндийн байгууллага гэхгүй төрийн бус хүүхдтэй ажилладаг төрийн бус байгууллагуудтай ч гэсэн хамтарч ажилладаг. Тэгэхээр та сая хэллээ шүү дээ тийм ээ. Донтох гэсэн. Энэ донтох нь ямар хэлбэрээр илэрч байна? Яг одоо нөгөө таны хэлсэн 14, 15, 16 яг ийм өсвөр насны энэ оргил үе дээр илэрж гин үү? Ямар хэлбэрээр яг илэрж гин? Сүүлийн үед нэмэгдэх хандлагатай гэж шүү дээ. Тийм. Өмнө нь бол ингээд нэг хэсэг бол ихэвчлэн л хүүхдүүдийн дунд ингээд дэлгэцийн донтолт гэж айгүйх ярьжсэн. Ялангуяа 2019 20 он гээд тэр он хүртэл дэлгэцийн донтолтоор ингээд хандах асуудлууд айгүй өндөр хувьтай явжсэн байхгүй юу? Тэгэхээр л яагаад тэр асуудал нь илүү өндөр хувьтай явжсэн бэхлээр нөгөө тэр талын мэдээллийг маш их нөгөө хэвлэл мэдээлэлээр тараагаад эхлэнгүүт эцэг эхчүүд маань хүүхдүүдэд айгүйх анхаарсан. За манай хүүхдийн дэлгэцийн хэрэглээрөөс яг энэ эмч нарын хэлж байгаатай ижил хэмжээгээр маш их аюулын хэмжээнд хүрчихсэн өндөр байна. Урт хугацаагаар дэлгэц хэрэгжилж байна. Дэлгэцийн хязгаарлангууд сэтгэл санаа нь тогтворгүй болоод эхэлж байна. Эсвэл дэлгэцийн хэрэглээтэй захим хэрэглээтэй холбоотойгоор нийгмийн үйл ажиллагаа нь алдагдж байна. Хүүхдэд эрүүл мэндэд нь тодорхой сөрөг үр дагаврууд гараад эхэллээ гэдэг байдлыг ажиглаад илүү хандлт нь нэмэгдээд явж исэн бол одоо ковидын хөл хорой дуусаа тэрнээс хойш ямар асуудлаар илүү хандж ин гэхэлэр нөө хүүхдүүдэд маань сэтгэл санааны өөрчлөлтүүд нөө сэтгэл гутрал, сэтгэл түгшилт за нөгөө нийгмийн харилцаанд орж чадахгүйгээсээ болоод ганцаардал маш их мэдрэгдээд тэр өөрийнхөө ганцаардлыг даван туулах сэтгэл зүйн дэмжлэг авч чадаагүй байдлаасаа болоод сэтгэл санааны хямрал нь илүү гүнзгийрсэн. За тэр нөө сэтгэл санааныхаа хямралыг даван туулах арга барил нь нөгөө дэлгэцээр л өөрийгөө тайвшруулах асуудлууд гарч исэн. Тэгээд дэлгэцийн хэрэглэлийг нь эцэгчүүд маань илүү хориод эхлэнгүүд өөр аргаар нөгөө сэтгэл санааныхаа хямрал үүсэж байгаа шалтгааныг нь таслаагүйгээс болоод зүгээр л нөгөө тайлах аргыг нь хоригдсан чинь нөгөө хүмүүс маань өөр аргыг хайгаад эхэлчихэж байгаа. Тэгэхээр өөр ямар арга байж болох вэ гэдгийг хүүхдүүд чинь одоо энэ мэдээлэл их нээлттэй болчихсон үед бол дорн олоод авчихна. Тэгэхээр ямар аргууд илүү нэвтэрч гисэн мэхлээр нөгөө дэгдэмхийн усах бодисыг хэрэглэж донтох асуудлууд байсан. Тэр нь өөрөө нөө тайвшруулах үйлдэл үзүүлж ирсэн учраас тэрийг хэрэгжилж байна. За тэгээд дээрэс нь бусад төрлийн донтуулагч мансууруулах бодисуудыг хэрэглэх нэг биш нэлээд олон төрлийн бодисыг зэрэг хэрэглэх юм асуудууд гарч эхэлж байсан. Бусад төрлийн ингэ зүгээр өөр өвчнөд хэрэгэлдэг эмүүдийг тайвшруулах, өвчин намдах эмүүдийг өндөр тунгаар хэрэгжилж тайвшрах асуудлуудтай бас их гарч эхэлдэг болсон. Гэх мэтээр нэг үндсэн шалтгаантай нь ажиллаагүйгээс болоод зүгээр тайвшрах аргууд нь л ингээд өөрчлөгдөд яваад байгаа болохоор донтолтын хэлбэрүүд ингээд өөрчлөгдөд явчихсан. Одоо бол бодисын хэлбэр байгаад байна. За тэгээд дээрэс нь мөрөөдөд тоглох асуудал бас нэг байна. Эцэг ихийнхаа мөнгийг бүр маш хэдэн саяар нь ингээд мөрөөдөд тоглоом тавиад нэг бэд тавиг хэлээдэг шүү дээ. Тэгээд мөнгийг алдчихсан. Тэрнээс болоод улам сэтгэл санаа харуунах, гутрах шинжүүд илэршээд өөрийгөө гэмтэх үйлдэлүүд гарч ирэх. Гэх мэтэр ингээд бүр гүнзгийрээд явж байгаа асуудал байдаг. Тэгэхээр бид нар ерөөсөө юунд донтоод байна уу гэдэгт анхаарах биш, яагаад донтоод байна уу гэдэгт л анхаарах хэрэгтэй болчиход байгаа. Тэгжээд бид нар өсөхөөхөд төсвөрийнхнийг энэ донтолт гэдэг ингэхгээс сэргийлэх боломжтой байгаа. Тэр таны хэлсэнчлэн тийм ээ тэр зүйлийг одоо донтож байгаа дэлгэцийг хорих биш. Сэтгэл зүйн суурь шалтгааныг гаргаж ирэх хэрэгтэй гэдэг чинь шүү дээ. Ер нь эцэг их хүүхдтэйгээ ярилцах яагаад чухал байдаг вэ? Одоо зарим
одоо бидний амьдралын хэм маягаар бол Улаанбаатар хотод хөгжирлэх байна. Өглөө гараал орой баг хүүхдээ унтсан хаагур ярилцах цаг бас гарахгүй байна. Тэгэхээр ярилцах нь яагаад чухал вэ? Одоо хүүхдүүдээ сэтгэл зүйн суурь шалтгааны тэр олж харахад ярилцсанаар хамгийн гол одоо нөгөө Шалтгааныг олох, шалтгааны олох боломж гардаг бах тий. Яг үнэ. Түрүү нэг хүүхдүүд маань бичлэг дээр хэлжсэн тий нөгөө намайг ойлгохгүй байгаа юм шиг санагддаг гэд. Яагаад ойлгохгүй байгаа гэхлээр ярилцахгүй байгаа учраас ойлголцохгүй байгаа байхгүй юу? Хүүхд эцэг эхтэйгээ ярилцахгүй байна. Эцэг хүүхдээ анхаарч сонсохгүй байна. Тэгэхээр ерөөсөө хүүхдтэйгээ ярилцдаг дадал чи хизэнээс үүсэх хэрэгтэй юм бэ гэхлээр төрсэн цагаас нь байхгүй юу? Хүүхэд ойлгохгүй байсан ч гэсэн бид нар хүүхдтэйгээ яриа л ах хэрэгтэй байдаг. Тэгжээч хүүхдийн хэл ярианы чадвар нь ч сайн хөгжиж байдаг. Дээрээс нь хүүхэд буцаад бусдын яриаг сайн сонсснороо өөрийгөө илэрхийлэх чадвар нь ч хөгжиж байдаг. Тэгээ чөлөөтэй ингээд ярилцдаг, чөлөөтэй нэнийгээ сонсдог юм дадал багаас нь суудсан хүүхэд өсвөр насны дээрээ мэдээж нэг хувийн орон зайтай болох, хувийн нууцтай болсон ч гэсэн чухал асуудлууд ялангуяа шийдэж чадахгүй байгаа сэтгэл санааг нь дарамтанд оруулаад байгаа. Тэр асуудлаа бол нүүгээ ярилцдаг тэр дадлынхаа суурин дээр эцэг эхтэйгээ ярилцаж шийдэх боломжтой байгаад байдаг. Заавал эцэг эхийгээ шийдээд үг гэхээс илүүтэй зүгээр хин нэгэнд ярьж сэтгэлээ онгойлох хэрэгцээ ч бас байж байдаг. Бид нар ч гэсэн тэгдэг хин нэгэнтэй ярилцчихар нэг сайхан болдог тий. Тэгвэл тэр хэрэгцээ өсвөр насны хүүхдүүд нь асар их байдаг. Яагаад их байдгүй гэхээр өсвөр насны хүүхдүүд маань амьдралын туршлага багтай. Аливаа асуудлыг шийдэх тэр туршлага бага байдаг. Тийм учраас тэрийг шийдэж чадахгүй мохортолд ороод тэгээд магадгүй нөгөө үе тэнгийнхаа яг адилхан туршлага багтай хүүхдүүдээс нөгөө асуугаад эсвэл интернетээс хайгаад ч гэдэг юм уу тий. Ингээ хайгаад явах нь өөрөө оновчтой биш байж болно. Тэгээд дээрэс нь асуулт хайх нь өөрөө хангалтгүй. Өөрийнх нь асуултандаа хариулт хайх нь хангалтгүй. Харин юу ээдгөө гэхлээр сэтгэл дотроо уудалж ярилцах нь хамгийн чухал байгаад байдаг байхгүй юу? Тэр доторхыг ингээ онгоолгоод ярилцчин гэдэг чинь өөрийн сэтгэлд нь хураад байгаа тэр сөрөг мэдрэмжийг гаргаад байгаа юм. Сөрөг сэтгэл хөдлөлөө таньж мэдээд байгаа юм үйл явц. Процесс нь өөрөө чухал. Үр дүн гэхээс илүүтэй процесс нь чухал гэдэг учраас л ярилцах гэдэг чинь хамгийн чухал болчиход байгаа. Тэгэхээр нөгөө эцэг их маань хүүхдтэйгээ ярилцахдаа нөгөө тодорхой зүйлсүүдийг анхаарах нь чухал байгаа юм. Яагаад нөгөө хүүхд нь эцэг ихтэй итгэж хамаг зүйлээ ярихгүй байгаа юм бэ? Гэхлээр эцэг ихт өөрт нь тодорхой хэмжээний ярилцах техникийн туршлага дутмаг гэж магадгүй. Яагаад гэхлээр эцэг эхчүүдийн дунд гардаг нэг тийм түгээмэл ажиглагддаг алдаа байгаа гэдгийг. Тэр нь юу вэ гэхлээр хүүхэд нь өөртөө ярих гад эхлэхэд өөр нэг зүйлийг давхар хийгээд байдаг. Ерөөсө бүрэн анхаарлаа чиглүүлдэггүй. За яасан гинэг уцаа оролдонгоо юм уу, юм үзэнгээ юм уу, хоол хийнгээ ч юм уу те эсвэл нэгэнтэй ярилцсангаа, хоорондоо ярилцсангаа хоол идэнгээ ч гэдэг юм ингээд ямар нэгэн үйлдэлийг хийнгээ буюу тухайн хүүхдийг бүрэн анхаарчна гэдэг тэр мэдрэмжийг өгөхгүйгээр ярилцах гад байдаг. Тэгэхээр нөгөө хүндлэнгийн саадгүй орчин гэдэг зүйл бүрдээгүй бол хүүхэд өөрийнхөө бүр нарийн нандин зүйл ярьж чадахгүй болчих. Ерөнхий л юм ярих гэдэг. Нэг юм ярих гэжсэн маа за боллоо ч гэдэг юм. Ингээд нөгөө хүүхэд чинь ядгүй ээж аав намайг анхаарч сонсохгүй байна гэд бүрэн өөрийгөө нээх боломж нь ерөөс ингээд бүрдэхгүй болчихчих гэсэн үг. За дараагийн нэг гаргадаг алдаа юу вэ гэхээр хүүхэд маань яриад эхлэн буруу ярьж болно. Хүүхд юм чинь. Тэгээ яриад эхлэнгүүт нь эцэг их өөрийн байр сууриас шууд шүмжлэлтэй хандаж эхэлдэг. Өөрөө болохоор насанд хүрсэн хүн. Өөрт нь бол хүүхдийн тэр тулгамдаад байгаа асуудал нь айгүй том амархан зүйл гэж магадгүй. Тэгээ өөрөө тэр зүйлийг даван туулаад гараад нас бий гүйцсэн учраас өөрт нь хялбархан санагдаад чи иймхэн зүйлийг ингээд шийдэж чадаагүй. Эсвэл тэгчгүй яасан ингээд шууд гарц заагаад өгчдөг ч юм уу. Тэгчгүй яасан гэж хэлдэг нь өөрөө нөгөө хүүхдэд би ингээл хэлчих зүйлийг нь хийж чадаагүй ингээд би муу хүүхдээс юм бэ эсвэл би ерөөс ийм зүйлийг олж чадахгүй хангалтгүй юм бэ ингээ өөртөө итгэлгүй болж эхэлдэг. Тэгээ дээрэс нь эцэг их нь ерөөс ингээд хийчихгүй яасан ийм амархан зүйлийг ингэчихгүй эсвэл чиний л буруу байсан байж гэх байдлаар шууд нэг шүүгээд тунгаагаад шүүмжлэх байдалтайгаар оролцоод эхлэхэд хүүхэд шүүмжлэлийг хүсээгүй ямар нэгэн тийм өөрийг нь буруутгах зүйлийг хүсээгүйгээр ярилцлагад орж идэг учраас тэр зүйл дээр ерөөсөө нэг хүссэн үр дүнд хүрээгүй мэдрэмж аваад тэг сөрөг мэдрэмжийг нь нэмээд өгчөж байгаа байхгүй эцэгхийн зүгээс. Тэгэхээр тэр хүүхэд гол асуудлаа ярихгүй болдог. Магадгүй тухайн үед гол асуудлаа ярьсан ч гэсэн дараагийн удаа танд итгэж ярих уугүй юу гэдг нь эргэлзээтэй болж эхэлж байгаа гэсэн. Тийм болохоор шүүмжлэхгүй сонсох гэдэг зүйл айгүй чухал болчихж байгаа. Анхаарлаа бүрэн төвлөрүүлнэ, шүүмжлэхгүй сонсно, дуустал нь яриаг нь сонсно. Яриаг нь таслаад байхлаар нөгөө хүүхдийн хувьд ингээд зориг гаргаад ярьж яхад чинь нөгөө яриаг нь таслаад өөрийн байр сууриас шууд зөвлөгөө өгөх гэж хэлэх юм бол нөгөө нэг сэтгэлээ бүрэн онгоолгоод ярих гэжсэн тэр нөгөө
үр дүндээ бас хүрэхгүй байгаа гэсэн үг. Тийм болохоор нөгөө хүүхдэд маань сэтгэл дундуур мэдрэмж бас үлдчих гээд байдаг. Эцэг их маань намайг ойлгохгүй байна гэдэг мэдрэмж нь дахиад үлдээд идэг. Тэгээ ерөөсөө ойлголцож чадахгүй байна гэдэг тэр бодлоосоо болоод дараагийн удаа дахиж ээж автаа юм яриха болий доо гэдэг дүгнэлтэнд хүрчдэг байхгүй. Тийм учраас энийг хитгэн алдааг бид нар засчих юм бол хүүхдтэйгээ нээлттэй чөлөөтэй ярилцах боломжтой байгаа. За магадгүй нөө хүүхд нь нээгээд хамаг зүйл бүх зүйлээ ярьсан асуудлаа ингээд шийдвэрлэх биш зүгээр л нээж ярьсан дээр нь бидрээс тусламж хүсэж ингэж бодоод шууд ингээд зөвлөх гээд байдаг. Тэгэхээр тусламж хүснэ үгүй юу гэдгийг хүүхдтэйгээ ярилцах хэрэгтэй. Чи надаас тусламж хүсэж гин үү? Би эсвэл чамд ямар аргаар туславал яавал чамд ингээд боломжтой юм шиг санагдаж байна. Яавал чамд илүү гоё таатай ах юм шиг байна. Миний хүүхд юу нээж аваасаа яг юу хүсэж гин гэдгийг асуух хэрэгтэй байхгүй юу? Ерөөсөө л яг хүүхдтэйгээ ижил тэгш байр суурьнаас хандах хэрэгтэй. Би аав ээж чинь чи хүүхэд чи бидний хэлснээр байх хэрэгтэй гэдэг байдлаар биш яг ингээд найз шиг байж харилцах юм бол буюу яг ижил байр суурьнаас харилцах юм бол хүүхэд бидэрт бүх зүйлээ нээж өгч чаддаг. Өсвөр насны хүүхэд ч бага насны хүүхэд ч бүгд бид нар бүгдийг нээж өгч хэлж чадна. Тэгээд дээрэс нь магадгүй нөө хүүхэд нь эцэг ихээс ямар нэгэн зүгээр гэж зөвлөгөө өгсөйг байж болно. Зүгээр л ойлгоод сонсчихсон. Тэгээд за чамд ийм хэцүү зүйл тохиолдоод байсан юм бэ штэ гэдэг үгийг ч хүсэжсэн байж болно. Тэгэхээр айгүй том юм хүсэж байна гэж ээж аваад мод бодоод байдаг. Тэгээд дээрэс нь би заавал энийг шийдэж өгөх ёстой, супер хүн байх ёстой, бүгдийг шийдэгч нь байх ёстой гэд өөрсдөө хитрхих том үүргийг бас авчаад байдаг. Тэгэхээр тийм зүйлийг бодлохгүйгээр зүгээр л анхаарлаа төвлөрүүлээ анхаарлаа төвлөрүүлээ шүүмжлэхгүйгээр дуустал яриаг нь сонсох юм бол магадгүй хүүхэд өөрөө яриад дуусах үедээ гарцаа олчдаг. Би нэр итгэчих байсан юм байна штэ гэж ярьж байгаа үедээ бид нар хүүхдүүд маань гарц гаргалгаагаа олоод авчих тохиолдол бас байдаг учраас ерөөс маш энгийн юм техникийг яриа авчих юм бол нөгөө хүүхдүүдийн маань энэ сэтгэл санааны хэрэгцээ нэгдүгээрт хангагдчих. Өөрийг нь эцэг их маань намайг ойлгосоо гэдэг сэтгэл зүйн хэрэгцээ нь хангагдж байна. За ойлгохдох хэрэгцээ нь хангагдж байна. Шүүмжлэхгүй байгаагаар нь хүлээж аваасаа гэдэг хэрэгцээнээс хангагдж байна те. Маш чухал сэтгэл зүйн хэрэгцээ нь үндсэн хэрэгцээ нь хангагдж байдаг учраас нөгөө хүүхд маань гэр бүлийн хүрээндээ харилцааны үед ямар нэгэн бэрхшээлг болчихж байгаа. Ямар нэгэн асуудалгүй болчлоо. Гэр бүл буюу нөгөө нийгмийн хамгийн анхдагч орчин тухайн хүүхдийн хувьд таатай аюулгүй гэсэн орчныг мэдрэмжийг бүрдүүлж чадчихвэл гэрээс гараад бусад нийгмийн орчинд хүүхэд өөртөө ихтэйгээр харилцаанд орж чаддаг. Гэр бүлдээ хүүхэд маань таатай мэдрэмжийг буюу аюу хамгаалагдсан мэдрэмжийг авч чадаагүй байгаа тохиолдолд өөртөө итгэл дандаа буурж идэг. Энэ буурсан мэдрэмжээрээ бусад нийгмийн орчинд харилцаанд орохдоо дандаа өөрийгөө хамгаалсан байдлаар оролцсон. Хин нэг ингэ надад аюул занал хийх вэ, намайг доромжлох вэ, шүүмжлэх вэ, намайг ингэ доогуур үнэлэх вэ, би ингэ өөрийгөө буруугаар бас илэрхийлчих вэ гэдэг тэр айцтай ингэ харилцаанд орсноос болоод сургуулийн орчинд эсвэл нөгөө найз нөхдөдөө багш сургууль мөжүүлэгчтэй ч гэдэг юм уу те бусад хүмүүстэй харилцааны бэрхшээлтэй болох үндэс суурь нь гэр бүлийн орчинд тавигдаад байдаг байхгүй. Тийм учраас л ерөөсөө эцэг их хамгийн чухал асран хамгаалагч өөрөө бүр хамгийн энэ хүүхдийн сэтгэл зүг ойлгох хамгийн чухал хүн юм а нэг номерт байх хүн юм а гэдгийг бас ухамсарлаад харилцах чухал их хэлбэр болчих гээд байна. Тэгэхээр бид өнөөдөр сурагчтай ярилцсан. За тухайн ярилцлага донд бол 14 настай охин бол өөрийнхөө бол царайг бас нэрийг гаргахыг хүсээгүй бидэнд яриа өгсөн. Тэрээр бол ингээд аав ээжтэйгээ ерөөсөй ойлголцож чаддгүй. Яг ингээд ярилцъя гэхээр яг хэрүүл болж хувираад идэг гэдэг одоо кейсийг хоёлоо сонсчоод тэгээ ярилцлага үргэлж. За тэг. Анх бол амар хэцүү дэс. Сэтгэл зүйн өвдөж гисэн, ер нь байгаа байдал гисэн. Эсвэл ингээд бол хамгийн хүн дээр исэн. Одоо ер нь тэгээ бүх юм угаасаа л юм байдаг штэ гэж боддог болчихсон. Тийм. Хүлэн зөвшөөрөөд би угаасаа л ингэ юм байна гэл би өөртөө хүлээгээд авсан. Ээж авыг өөрсдөө сэтгэл зүйшрээ болохыг бол айгүй хүсдэг. Ингээд хүнийг ойлгодог. Тийм хүмүүстэй уулзахыг хүсдэг. Ялангуяа аавыгаа уулзах хүсдэг. Надтай сургууль хичээл анги танхимд хамт байгаа зөвхөн найзууд мандлага. Тэгээд угаасаа нөгөө гэртээ байх цаг завч олддоггүй. Ээж авч исэн бүр өглөө өөрөөр гараад шөнөөр ирдэг. Тэгээд юусоо амжидаггүй болохоор юусоо яриаггүй уулздаггүй. Тэгээд би зөв найзуудтайгаа л ярьдаг. Одоо бүх юмтай эвлэрсэн. Угаасаа л ингэж амьдрах юм байна. Тэгэл ингээл явах юм байна дөө. Эвлэрсэн болохоор надад ерөөс нь тийм хамаа байхгүй бол. 8 дугаар ангид 9 дугаар ангийн хооронд л амир хэцүү байсан. Би зөвөр одоо нөгөө нэг 2 сургууль сурчаа гэсэн тэтгэлэгт хамрагдах гад тэтгэлэгт хамрагч юм бол Америк руу яваад энэ бүхнээс хол хинэж мэдэхгүй газар ингээд амьдрахыг ер нь амир хэвээр ганцаараа хинч садлахгүй хинтэж маргалдаж ирэлдэг. За тэгэхээр энэ кейс дээр бол тухайн охинд ямар нөхцөл байдал үүссэн гэж та дүгнэх вэ?
бүр ингээ гутраад хүлийн зөвшөөрөөд байна уу? Энэ аав ээжийн сэтгэл зүйчтэй уулзах ялангуяа аавыгаа гэдэг чинь шүү дээ тийм ээ. Тэгэхээр одоо эцэг их хүүхдүүдтэй бас хүүхдээ сонсох хэрэгтэй байна уу? Та энэ дээр зөвлөгөө өгч. Яг одоо богино ярилцлага дээр ингээ зүг дүгнээд ингээ харах юм бол энэ хүүхдийн хувьд бол гэр бүлийн хүрээнд харилцааны бэрхшээлтэй болсон байгаа хүүхдээ байгаа тийм. Тэгээд нэг ярихгүй жоохон яриан дандаа маргаан болчдгоо гэдэг нь нэгнийхээ яриаг дуустал нь сонсдоггүй шууд шүүмжлэл явагдаад байдаг. Шүүмжлэл явагдах ялангуяа эцэг эхийн зүгээс хүүхдэд ярьж байгаа зүйл дээр нь хит шүүмжлэлтэй өнгө аястаагаар яриад эхлэхэд хүүхэд яадгүй гэхлээр угаасаа нөгөө насны хувьд бага хүчний хувьд эцэг эхээсээ мэдээж бага сул дорой байгаа шүү дээ. Тэгвэл байглаасаа энэ үед яадгүй гэхлээр өөрийгөө хамгаалах механизм нь ажиллаж эхэлдэг. Шууд ингээд намайг ингээд шүүмжилж байна. Надад таагүй мэдрэмж төрүүлж байна гэд хэн ч байсан ядгүй нөө хорхоо хүртэл бидний хүрэхэд нөө бие хураагаад аруулцдаг гэдэг шиг хүүхэд яаж юм гэхэлэр өөрөөр тэр таагүй мэдрэмжээс өөрийгөө хамгаалахын тулд өөрийнхөө үзэл бодлыг буцаагаад хамгаалаад тайлбар тавьж эхэлдэг. Тайлбар тавиад эхлэхлээр нөгөө эцэгчүүд маань яадгүй гэхэлэр энэ одоо бидний өдөөс үг хэлдэг боллоо. Юусэн нөгөө бага насны хүүхэд чинь багтаа бол бүр нөгөө хүч сул учраас насанд хүрсэн хүний үг нь тушаа шиг хурж ирээл ингэх ёстой гэдэг харьцангуй хүлцэнгүй байдаг бол өсвөр наснд ирсэн үедээ бол харьцангуй өөрийн гэсэн үзэл бодолтой болоод өөрийнхөө ертөнцийг үзэх үзлээрээ бут зүйлд хандах хандлагатай болдог буюу хувь хүн болж төлөвч байгаа байхгүй юу. Тийм учраас энэ хувийн өөрийнхөө үзэл бодлолоор аливаа зүйл дүн шинжилгээ хийгээд тухайн үзэл бодлоо хамгаалах гэж оролцдог. Энэ хамгаалах нь өөрөө яг энэ өсвөр насны хүүхдэд илэрдэг сэтгэл зүйн хэрэгцээ байхгүй юу. Юус энэ хэрэгцээг нь хангаж өгөх ёстой болчихж байгаа. Энэ хэрэгцээг нь хангаж өгөхгүй харин яаж юм гэхлээр тэрийг нь эвдэх гээд байна. Нөгөө хүүхдэн маань энэ хэрэгцээгээ хангахад тайлбар тавиад өөрийнхөө одоо үзэл бодол мөн хэлсэн үг ингээ баттах гэдэг шүү дээ. Ингээд ийм байсан гэд ингээд шалтгаан хамааралтайгаар ингээ логиктойгоор тайлбарлаж байхад нь ихэнх эцэгчүүд яадаг вэ? Зүгээр л тэр үгийнхэн ярьж байгаа зүйлийн агуулгад нь биш харин зүгээр тайлбар тавьжин гэдэг ерөнхий өөрийнхөө бодлоор дүгнчихснээсээ болоод л буцаагаад яадгүй гэхлээр ерөөс нь гол ярьжсэн сэдвэрээ биш зүгээр нэгнийхээ гаргаж байгаа хандлагат нь сэтгэл хөдлөл болон хандлагыг нь дүгнээд л бидэг харилцааны зөрчил нь улам гүнзгийрээ явчихдаг. Тэгэл ерөөс нь хүүхдээ зүгээр юу ярих гээд байгааг нь гол биш болол чи надад тайлбар тавилаа гэж хэрүүл хийгээ эхэлдэг. Тэнгүүд хүүхэд намайг сонсохгүй байна, ойлгохгүй байна штэ гэдэг үгэнд боддоор хандаад идэг. Харин хин илүү хинтер бодит бус ханддаг гэхлээр эцэг эхчүүд илүү бодит бус ханддаг. Зөвхөн хүүхдийн сэтгэл хөдлөлт илүү ач холбогдол өгдөг. Тухайн хүүхдийн насны онцлогоороо гаргаж байгаа тэр сэтгэл зүйн хэрэгцээнийх шинж тэмдэгт нь илүү ач холбогдол өгөөд тэрийг л дүгнээд яваад идэг. Тэгэхээс биш яг энэ хүүхэд юу хүсэж байна гэдгийг ойлгохгүйгээс болоод зөрчил үүсээд байгаа. Тэгээ энэ хүүхдүүд хувьд болохоор саний охины хувьд бол харьцангуй юм бодиттой хандж байна. Юурээсээ ингээд хин өөрийг нь ойлгохгүй байгаа юм гэдгийг мэдчихсэн. Тэгээ хинд илүү тусламж хэрэгтэй байна уу гэдгийг мэдээд байгаа хүүхд байгаа байхгүй юу? Тэгээд илүү бодиттой хандж байгаа учраас аав ээжээ сэтгэл зүйчтэй ингээд уулзуулах юм байна. Ялангуяа аавыгаа гэдэг. Тэгэхээр магадгүй аав нь илүү их нөгөө хүүхдээ сонсохгүйгээр харилцаанд хэтэрхий их нэг тал давмгай байдлаар оролцдог хүн байж магадгүй болчиход байна гэсэн үг. Тийм учраас тэр хүүхэд зүгээр одоо аав ээжтэй хайргүй хүүхдээсэн бол тэр хүмүүс яах нь энэ удаад цаашдаа өөрчлөгдөнө байна уу хамаагүй гэж бодох байтал энэ хүүхэд эцэг ихтэй хайртай ойлголцох юмсан гэсэн хүсэл нь байгаад байгаа учраас нөгөө ээж аавыгаа мэрэгжлийн хүнтэй уулзуулаад нэг учрыг нь олуулчих юмсан да засаад авчих юмсан да гэдэг бүр нөгөө эсрэг бүр гэдэг тухайн ээж аавдаа бүр ингээ том хүний байр сунаас хандж байгаа байхгүй юу. Тэгээ гарц гаргалгаа бүр олоод хайгаад байна гэсэн үг. Гэвч хүчин сул учраас тэр эцэг эхчтэй бүр нөлөөлж чадахгүй байгаа. Магадгүй нөгөө энэ хүүхэд та хоёр сэтгэл зүйчтэй уулз гэж хэлчих юм бол бүр их том няцаалт орч ирнэ. Энэ хүүхдийн тэр хэлсэн үгийг нөгөө өөртөө тэдэр хүмүүс маань хүлээж авахгүйгээр харин яах ёстой ах нь. За алаа сургалаа магадгүй нөгөө монголчуудын их дийлэнх гаргадаг намайг сэтгцэн өвчтэй гэж байгаа юм уу гэж шууд ярьж эхлэх магадлал өндөр. Тэгэхээр энэ хүүхдүүд нөгөө гарц гаргалгаа гаргах нь хүртэл буцаагаад өөрт нь юм няцаалтыг аваад ирдэг, шүмжлэг аваад ирдэг учраас юу ч ярихаа болий. Бошуухан шиг ингээд тодорхой хэмжээгээр төвчж байж агаад энтэс явъя гэдэг нөгөө нэг хамгаалах механизмынхаа үндсэн дээр цугдах хариу урал гэдэг юм гарч ирж байгаа. Тэгээд нэг хүүхэд нь ерөөсөө ингээд горьдлого тасарчиж байгаа байхгүй ээж аав ерөөсөө өөрчлөгдөхгүй юм байна. Энэ байдлаараа л байх юм байна. Гэхдээ энэ байдал нь удаа үргэлжлэх нь надад тааламжгүй байгаад байна, дарамттай байгаад байна. Би энэ байдлыг өөрчлөхөд ингээд ерөөс ямар ч нөлөөгүй байгаад байгаа юм чинь би ерөөс эндээс холтчихъя. Бүр хол гадаад явъя. Ямар нэгэн байдлаар холбоо хамаарлахгүй бай гэдэг ийм шийдэлд хүрчихэж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ хүүхэд хүүтэн сэтгэлдээ тийм асуудал гаргаад байгаа биш. За
босхийг нь оролдож байгаа боловч өөрийнх нь хүч нь хүрхгүй байгаа учраас аргаа барсандаа өөрийнхөө чадах зүйлээ буюу өөрийгөө эндээс холдуулъя, гэр бүлээсээ хол байлгаа гэдэг ийм шийдэлд хүрсэн явж гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр хэрвээ хүүхэд нь бүр би ганцаараа явмаар байна, холдмоор байна, ингээд баймаар байна гэж бодож л байгаа бол энэ яагаад цугтаад байна вэ гэдгийг бодох хэрэгтэй. Цугтах гад байна гэсэн үг. Тэгэхээр энэ хүүхдийн хувьд бол энэ дээр нь бид илүү анхаарах хэрэгтэй болчихж байгаа. Эцгийн харилцаа хүүхдийн сэтгэл зүйд хэр нөлөөтэй вэ? Одоо чи ингээ маргаан гарлаа гэхэд яаж зөв аргаар ойлголцох ёстой? Эцэгхийн харилцаа бол ерөөсөө хүүхдэд тухайн хүн харилцааны ямар загвартай, тухайн хүүхд харилцааны ямар загвартай болох вэ гэдгийг ерөөсөө л үлгэр загвар нь явж идэг. Тэгэхээр эцэг их нь асуудлыг түрэмгэн аргаар шийддэг байдлыг байнга хүүхдэд төрсэн цагаас тэглээд харуулад өөртөө хүртэл хүүхдэд яг тэр загвараар харилцдаг бол хүүхэд бүх хүнтэй яг л тэр загвараар харилцсан. Нас бий гүцээнэ ч гэсэн асуудлыг түрэмгэн аргаар шийдэх гэж байдаг тийм. Ууралдаг, бухимддаг, сүрдүүлдэг ч юм уу, занал хийлдэг аргаар өөрийнхөө хүслийг ингээд биелүүлэх гэж оролдож идэг. Ийм үр дүнтэй ийм загвартай болчих гээд байдаг. Эсвэл зарим нэг үед болохоор шууд өрөөс асуудлыг шийдэхгүй ингээд хайчдаг. Ерөөсөө тэгээ шийдлийг гүцэх хийхгүйгээр тэгэл ярилцлагыг ч дуусгахгүйгээр хайчдаг байх юм бол тухайн хүүхд бас л тийм арга барил суралцчихдаг. Тэгэхээр ерөөсөө эцэг эхийн харилцаа, ээж аав хоорондоо харилцаж байгаа харилцааны загвар, эцэг эх хүүхдүүдтэй харилцаж байгаа харилцааны загвар, эцэг эх нь бусад хүмүүстэй харилцаж байгаа харилцааны загвараас хүүхэд ерөөсөө би хэн бэ? Би ямар хүн болох вэ гэдэг дам адилтгал явагдчихэйдэг. Ерөөсөө хажуудаа байгаа хүмүүсийг харсаар байгаад өөрөө ирэхгүй тэр нөө адилтгал гэдэг юм нүсээд өөрийнх нь одоо ямар хүн болох вэ гэдэг загвар нь бүрэлдээ явж байдаг байхгүй юу. Тэгэхээр ерөөсөө гэр бүл байгаа насанд хүрэгчд бүгдээрээ за тэгээд гэр бүлээс гадуур байгаа нийгэмд байгаа насанд хүрэгчд бид бүгдийг өөр хэн нэгэн хүүхэд миний хүүхэд бус хүмүүсийн хүүхэд харж байгаа шүү. Бидрээс үлгэр дуурайл авч байгаа шүү гэдгийг бодоод бид нар үгээ, үйлдэлээ байнга цэгнэж явах хэрэгтэй байхгүй юу? Ухамсартайгаар цэгнэж явах хэрэгтэй. Үүгээрээ бид нар хүүхдээсээ илүү ялгаатай байх хэрэгтэй. Гэтэл одоо яг нийгэмдэр яг үнэндээ бол насанд хүрэгчд нь хүүхдүүдээсээ ялгарахгүй. Сэтгэл хөдлөлөө шууд чөлөөтэй илэрхийлдэг, өөрийнхөө сэтгэл хөдлөлийг барьж чадахгүй, уур бухимдлаа шууд ингээд ямар ч цензургүйгээр ингээд хянах чадваргүйгээр гаргаж байна. Тэндээ янз бүрийн зохисгүй үгүүдийг хэрэгжилж байна. Эсвэл зохисгүй үйлдэлийг гаргаж байна тий. Аливаа асуудлыг түрэмгийллээр шийдэх гэж илүү их нөө бусдаас сурталчилж байна. Сошиалорч гэсэн тэрийгэ зүйлийг ямар нэгэн цензургүйгээр одоо хүүхдүүд үзэж байгаа шүү гэдгийг мэдсээр бэжэж хяналтгүйгээр ингэж гаргана гэдэг ч юм бол насанд хүрсэн хүнийхээ үүргийг маш хариуцлагагүйгээр одоо хариуцлагатайгаар бидний нүргээ биелүүлэх хэрэгтэй бол маш хариуцлагагүй хандж байна гэсэн үг болж байгаа байхгүй. Тэгэхээр ганцхан эцэг их болсон хүний үүрэг биш байхад хүүхд хүмүүжүүлнэ гэдэг чинь ер нь бол насанд хүрсэн хүн хүүхдгүй байсан хамаахгүй ерөөсөө бид нар өөрсдөө цэгнэж явах хэрэгтэй. Тэгжээж бид нар дараагийнхаа нийгмийг маш зөв бий болгоод тэгээд нөгөө бидрийг харж өссөн зөв зохистой өссөн хүүхдүүд чинь буцаад биднийг хүндлэх байхгүй юу? Бид нар өөрсдөө хүүхдээ хүндлэхгүй ээжэж бид нар тэр хүүхдүүдээс хүндлэлийг гуйх нөхөх нь өөрөө шудраг бус. Яг тэгвэл хүндлүүлж ясан хүн буцаад тэр хүндлүүлэхийн сайхныг мэдэж өссөн хүүхэд чинь буцаагаад хүнийг хүндлээд тэр хүнийг хүндч гэсэн өөрөөс шалтгаалсан таатан мэдрэмжийг төрүүлэхийг хүсэж идэг. Тийм болохоор ерөөсөө л харилцаа өгөө аваатай байдаг ийм харилцааны загвар дээр бид маш сайн анхааралтай байх хэрэгтэй болж байна. Одоо яг ийм маргалдаан ч юм уу тий өвлөө ойлголцол болсны дараа ээж аав хүүхдтэйгээ яаж ирүүлэхээр тэрийг одоо тайлах хэрэгтэй. Тий. Хүүхдтэйгээд харилцахдаа сэтгэл хөдлөлөө нэгдүгээр бид нар анзаарах хэрэгтэй болчихж байгаа. Бид нар өөр ямар сэтгэл хөдлөл гаргаад байна уу? Би яг одоо уурлаад байна уу? Түгшээд байна уу? Эсвэл ингээд готраад байна уу, гунаад байна уу, айгаад байна уу, сандраад байна уу гэдэг тэр өөр төрөд байгаа сэтгэл хөдлөлөө аягүй сайн таньж мэдэх хэрэгтэй. Магадгүй тэр сэтгэл хөдлөл нь хитрхи их нөгөө өөрт нь тод илрээд өөрийнхөө үг үйлдэлийг хянах чадварт нөлөөлөд байх юм бол сэтгэл хөдлөлөө дарсны дараа ярилцлагыг үргэлжлүүлэх нь хамгийн чухал. Маш их ууртай бухимдалтай байгаа тохиолдолд ямар ч ярилцлага үр дүнтэй болдоггүй. Тэгэхээр ерөөсөө л ярилцлагаас хоёулаа түр завсарлаа. Би тайвшрая, чи ч тайвшир. Хоёулаа тайвширсныхаа дараа ярилцъя гэдэг нэг тийм соёл бид нар суралцахаас өөр аргагүй болчихж байгаа байхгүй юу. Тэгээ энэ бол ичгэвтер байдал биш, сул дорой байдал биш. Харин маш ухаалгаар асуудалд хандж байгаа хэлбэр байдаг. Хүмүүсийн хувьд болохоор ингээд байж одоохон би ингээд өөрийгөө хянаж агаад ярих гэдэг нэг тийм ичгэвтер ч юм шиг, сул дорой ч юм шиг тийм мэдрэмжийг төрүүлээд байдаг. Яагаад гэвэл бид нар тэр зүйлийг мэдэхгүй сураагүй өсчихсөн.
одоогийн эцэг эхчүүдийн тулгамдж байгаа асуудал нь бид бүгдээрээ өөрсдийнхөө ээж аавтай зөв загвараар харилцаж өсөөгүй байх магадлал нь илүү өндөр байгаа учраас одоо яг өөрсдийнхөө өсвөр насны хүүхдүүд дээрээ яг тэр зөв харилцааны загвараар бас харилцаж чадахгүй байгаа юм аа. Тэгэхээр бас яг ээж аав өсвөр насны хүүхдтэй ээж аавуудын хувьд бас бурууг шууд 100% тохох нь бас хэцүү байгаа. Гэхдээ бид нар насанд хүрсэн хүн юм чинь өөртөө одоо өөрчлөхөөс аргагүй. Нэгэнт хүүхдтэй болчихсон л бол бид нар өөртөө өөрчлөх нь энэ хүүхдийн өмнөх үүрч байгаа үүрэг байхгүй юу? Тийм учраас энэ үүргээ биелүүлэхийн тулд бид нар өөрсдөө боломжоор өөрчлөнө. За өөрчлөх гэж чадахгүй байгаа дах юм бол өстой мэрэгжлийн сэтгэл зүйч хүмүүс тгцэмж тантахаас бол ичих зүйл авахгүй байх нь тий. За сэтгэл хөдлөлөө ингээд бууруулсныхаа дараа тайвшраад за би хүүхдтэйгээ юуны талаар ярилцах гэж байгаа вэ? Би юугаар энэ хүүхдэд тусалж болох вэ гэдгээ ээж аав маань тунгаачаад тэгээ хүүхдтэйгээ айгуу тайвнаар миний түрүүний хэлсэн тий. Ерөөсөө ингээд орчноо бүрдүүл тэгээд яриаг нь дуустал нь сонс дундуур нь ямар нэгэн таслаад шүүмжлэх битгий оруул тэгээд л дуустал нь сонсоодог. Тэгэх юм бол та хоёрын дуустал нь ярилцсны сонссны дараа гарц гаргалгаач ороод ирнэ. Тэгээд дээрэс нь магадгүй хүүхд танаас зүгээр л анхааралтай сонссонд баярлалаа л өнгөрчих тийм асуудлууд байсан байж болдог учраас ерөөсөө маш энгийн техникийг л өөртөндөө дадал болох хэрэгтэй. Мэдээж энэ нөө сураагүй зүйл байгаа учраас эхэндээ бол мэдээж хичээл зүтгэл явуул шаардна. Тэгээд олон дахин татаад ирэх юм бол дадал болоод үлдчих учраас асуудалгүй магадгүй эхний хүүхдтэрээ туршлага хөндлүүлээ дараагийн хүүхдүүд бол зүгээр өдөр тутмын энгийн хэвийн дадал болоод суучдаг учраас аль болох жоохон ихэндээ хичээ зүтгэл гарахаас аргагүй шүү манай эцэг эхчүүд тэр. Тэгэхээр хүүхдүүд түрүүн бас ярьжсэн ингээд бухимддаг амар их бухимддаг. Тэгээ ингээд аав ээждээ уурлаад бухимдлаа илэрхийлж араас нь амар их харамсдаг гэдэг жийсэн тийм ээ. Өсвөр насны хүүхдүүдэд ер нь аав ээжтэйгээ харилцахад бас одоо бухимдлаа илэрхийлэх юм уу хэцүү зүйлс нь юу байдаг гэж та ажигладаг вэ? Ааха. Нөө хүний сэтгэл хөдлөлөө хянаж сурах нас бол нэг 3 насны үе гэдэг. Одоо нөө 2 насны синдром, 3 насны синдром гэж бид нар сонсч байсан да тий. Энэ ямар учиртай синдром гэж хүн синдром буюу хам шинжлэлээ таа гэхэлэр энэ насны үед хүүхэд сэтгэл хөдлөл нь маш хүчтэй илэрдэг нас аахгүй. Одоо 2-3 настай хүүхдүүд яадаг байлаа. Уурлал, юм хүм зохино, хүн шууд зогчдог, майждаг, хаздаг, за эсвэл бусдад түрэмгийн ханддаг, эсвэл өөртөө түрэмгийн ханддаг, өөрийгөө зогтдог, толгоогоороо юм хүм мөрөгдөг ч гэдэг юм уу тий. Айгуу тийм нэг түрэмгийн авируудыг гаргах сэтгэл хөдлөл хүчтэй илэрхийлж идэг. Ер нь бол 2-3 насны дээр ихэнх хүүхдүүд тэгж гардаг. Тэгвэл энэ үед нь хүүхдээ ингээд анхаарад өөрөө тайвшрах боломжийг нь олгоно. Өөрөө тайвшрах буюу нөгөө хүүхдийг ингээд хөндлөнгөөс нь аюулгүй орчныг бүрдүүлчихэд ажиглаад за өөрөө уйлаад дуусах. Эцэг эхчүүдийн дунд нэг гаргадаг бас нэг яг энэ үе дээр нь гаргаад байгаа нэг алдаа болохоор шууд нөгөө уйлахын зогсоох гэдэг. Уйлхай битгий уйлаатай. Эсвэл нөгөө зарим нэгэн загнаж уйлах нь байлуулж юм. Зарим нэг нь ямар нэгэн зүйлээр одоо нөгөө аргалж панаалтна гэж ярьдаг ш туцаа үзүүлээд амттай авч өгөөч гэдэг юм уу те. Ямар нэгэн байдлаар ингээд өөр зүйлд анхаарлыг шилжүүлэх байдлаар ингээд нөгөө уйлахыг нь шууд ингээд таслан зогсоодог. Гэтэл тэр хүүхэд яагаад уйлаад байгаа юм? Яагаад муухай орлоод байгаа юм бэ гэдг нь өөрөө тайвшрах гэж хийж байгаа үйлдэлхгүй юу? Өөрөө тайвшрах гэж байгаа, өөрийгөө тайвшруулах гэж хийж байгаа тэр сэтгэл хөдлөлийн хариу уруулыг бид нэр хүчээр таслан зогсоох юм бол яад хөрхлөөр нөгөө хүүхэд хин нэгний тусламжтайгаар нөгөө сэтгэл хөдлөлөө заавал гаргадаг, заавал тэгж бусдын тусламжтайгаар ямар нэгэн хүчин зүйлийн тусламжтайгаар тайвширдаг арга барил суралцж чинь гэсэн үг. Өөрөө өөрийгөө таних мэдрэмжээ таних мэдээд сэтгэл хөдлөлөө таньж мэдээд өөрөө аяндаа тайвшрах боломжийг нь бид нар олгох хэрэгтэй гэдэг энэ 2-3 насны дээр. За тэгвэл нөгөө гаргадаг алдаанууд нь хожим ямар сөрөг үр дагавар гаргаж болох вэ гэхлээр за нөгөө хоолоор айгүйх хүүхдээ аргалдаг хүн байлаа гэж бодъё. Гоё амттай маад өгдөг тий. Тэгэхээр хүүхэд өсвөр насн дээр ирээд юм нас бий үтсэн хойноо стресс үедээ заавал амттай мэдэх гэдэг. Нөгөө эн чинь яагаад үүссэн бэ? Би амттай мэдчихэж л тайвширдаг гэдэг. Чинь ерөөсөө тэр насн дээр нь тийм л зүйлэр хүүхдийн сэтгэл хөдлөлийг тайвшруулах сургацсан байхгүй юу? Хоол идүүлээд эсвэл чихэрлэг юм авч өгөөч гэдэг юм уу тий. Тэгээд тайвшруулсан. Зарим одоо сүүлийн үед нэлээд төгөөмөл байгаа зүйл утас үзүүлдэг. Тэгэнгүүт нөгөө хүүхд маань өсвөр насн дээр дэлгэцэн иргэлээр насар их болоод байгаа нь юутай холбоотой? Өөрийнх нь тайвширдаг хэлбэр нь болчиход байгаа. Ямар нэг юм үзчихээж оюун санаагаа зүгээр нэг зүйлд хит ингэж төвлөрүүлснээрээ нөгөө асуудлаа түр мартагнаад байгаа байхгүй юу? Өөрийнхөө нэг тийм орчноос тусгаарлаж ингэж мартаж байна гэсэн үг болчихж байгаа. Эсвэл нөгөө эцэг их нүрс загнаад ингээд хүүхдийг ингээд тайвшруулцдаг бол нөгөө хүүхэд нь заавал нөгөө бусдын анхаарлыг их татчихагаад сүрэг хариу урвал эргэллээр заавал болдог.
Тэгээ заавал загнуулж ич чи ингэ шилдэж шнэ. Чи заавал загнуулж яж намайг орилуулж ич чи болох юм а гэж хэлээд байгаа чинь угаасаа бага наснд нь загнасаар гал болиулдаг тийм арга барил сургацсан учраас нөгөө хүүхд чинь олон дахин хилүүлж ээж, загнуулж ээж, бүр тэмцлийн хурц хэлбэрт орж ээж нөгөө хүүхд нь яддаг бах нь. Тэр эцэг хүүгээ хүлээж авдаг болдог. Сэтгэл мэдрэмжийг хүчээр дардаг юм байдалд орчиж байгаа байхгүй юу. Тэгэхээр мэдрэмжийг нь хүчээр дарна гэдэг бол их аюултай байдаг бахны. Сэтгэл хөдлөх хянах чадварыг хүүхд өөрт нь олгож өгөх хэрэгтэй. Аюулгүй орчинд бүрдүүлээл тэгээ олох хэрэгтэй байдаг. Тэгээд сурч зөв ингээд өөрөө таашраа сургацсан хүүхэд бол өсвөр насны дээр ядгүй гэхэлэр ганцаардлыг хүртэл зөвд наман тулж чаддаг. Тэгээд өөр төрөөд байгаа мэдрэмжээ өөртөл миний энэ мэдрэмж чи энэтэй холбоотой үсэт байгаа штэ би өчтөр ингэсэн болохоор эсвэл өнөөдөр ийм асуудал болсон болохоор би гуниглаад байгаа штэ гэдгийг мэдээд аяндаа тэрийг зөв аргаар тайлаас сурчдаг байхгүй хүүхдүүд маань хин нэгэнтэй найз нөхдөйгоо ярилцаад эцэг эхтэйгээ ярилцаад ч юм ингээд өөрийнхөө тэр хэцүү байгаа мэдрэмжээ бүрэн сайхан онгойлгож сурчдаг. Гэтэл ерөөсө тэр арга барилд сургаагүй хүүхдүүдийн дунд нөгөө өсвөр насны дээр бухимдлаа эцэг эхтэй гаргаж чадахгүй. Тэгээ нөгөө стрессээ гаргаж чадахгүй болохоор яг зүгээр л нөгөө бага насандаа гаргаал уурлаад бухимдаал гаргадаг байсан. Тэр зүйл нь л гараал ямар ч шийдэл авахгүй зүг арга байхгүй. Нөгөө хүүхдэд хандж байгаа харилцаж байгаа эцэг их ч гэсэн нөгөө харилцааныхаа арга барилыг өөрчлөөгөөс болоод өсвөр насанд ч гэсэн яг тэр цаг нь үргэлжлээл яваад байгаа асуудал гардаг байхгүй. Тэгэхээр энэ бол 100% хүүхдээс болоод байгаа асуудал биш байдаг. Ерөөсөө эцэг эх болон тэр хүүхдийг өдний нас хүртэл нь ямар орчин нөлөөсөн бэ гэдэг маань л одоогийн байгаа байдлыг гаргаж ирж байгаа. Эцэг эх бол ерөөсөө хүүхдийн той штэ. Тийм. Хүүхэд эцэг эхийн тал гэж ярьдаг штэ. Тийм. Хүүхд ерөөсөө эцэг эх ямар авир аранчтай байна хүүхэд яг тэрийг л буцаага гаргаж идэг гэсэн үг байхгүй. Тэгэхээр энийг л бид нар аягуус анхаарах хэрэгтэй болж байна. Маш чухал асуудал байна. Яг хүүхд наснаас нь л анхаарах хэрэгтэй байна тийм ээ. За тэгэхээр бид нар бас хүүхдүүдээс аав ээж чинь одоо чамтай яаж харилцаасаа гэж хүсдэг вэ гэдэг талаар асуусан. Тэгэхээр хүүхдүүд юу хүсдэг талаар бас хамтдаа саадлаа. Яг өөрийнхөө ингээ өмнө сууж байгаа хүүхдийг ингээ том болж байгаа шүү гэдгийг ойлгоод энэ хүүхд байр суурьтай бид нар ч гэсэн байр суурьтай тийм учраас ингээд эхлээд өөртөө саналуудыг сонсоод дараа нь тэр саналууд дээр ингээд бодолцож үзээд илүү зөв гэсэн тал руу хандаасаж үздэг. Нэг өдөр ч болов миний амьдралаар бас нэг үзүүл намайг илүү ойлгох болов гэж боддог. Тэгээд ингээд зүгээр ингээд намайг сонсоод ярилцаад тийм байвал илүү гоё надад тухтай байх. Яг уу зүгээр те ерөөдөө би ингээд одоо насан турш явж гин те одоо ерөөдөө би өөрхөө би дагаа сурцсан гэдгийг л ерөөдөө ойлгосоо гэж хүсдэг те. Зөвхөн өөрсдийнхөө талаас авч үзээд миний талаас үздэг. Одоо би чиний насан дээр юм байсан шүү дээ. Чи ерөөсөө ядрах хэрэг байхгүй гэд ер нь л маргаан хэлдэг. Надтай одоо харьцаж байгаа харьцаа нь бол ер нь бол болно. Гэтэ яг хаяада намайг илүү ойлгосоо гэж хүсэж байна. Бид нар бас анх удаа л өсвөр наснд орж үзэж байгаа. Тэгээд анх удаа амьдарч үзэж байгаа. Тийм болохоор аав ээжтэйгээ ер нь найлуулах ойлголцоод тэгээд хүсэж байгаа. Гэхдээ ерд бол жоохон маргалдах үе бас гардаг л та. Тэгээд тэр үед дээр ирэхэд бол жоохон ингээ би чимэг болж байгаа. Тэгээд биетэйгээ жоохон ингээ 50% амьсгал үүсгэж аваад өөрийгөө дотроо ингээ бодож тунгаах цаг гаргаж агаад тэгээд дараа нь ярилцдаг. Аав ээж гэдэг ер нь одоо байгаагаараа л надад илүү сайхан байдаг. Бидэж ингээд бас ингээд хамаг асуудлаа ярьлаа ч гэсэндээ тэр хүмүүсээс ингээд яг миний үзэхээс харахгүй учраас ингээд намайг бас тэр хүртэл маш сайн бас ойлгохгүй штэ хаяа ингээд ярилцахаар ингээд за ээж намайг ойлгохгүй байна гингууд ингээд бас ингээд тэрэндээ бас ингээд гомдол тгээ явцдаг. Өөрсдийнхөө үзэл бодлыг хэлээ надад тулгахаас өмнө намайг нэг сонсох хэрэгтэй байх гэж боддог. Намайг сонсохгүйгээр шууд өөрсдийнхөө үзэл бодлоо тулгаад эхэлдэг болохоор тэгэл ер нь бүх зүйл хэлдэг. За зарим хүүхдүүд бол аав ээж маань одоо байгаагаараа бол яг болж байгаа. Гэхдээ илүү бидний намайг сонсоосоо гэж хүсэж байна гэд. Зарим нь бол огт сонсохгүй ингээ хүлийн зөвшөөрдгүү өөрсдөө үзэл бодлыг тулгадаг гэд. Зарим нь бол одоо намайг ингээд жоохон хүүхдээр нь сэтгээд байдгаа. Орон зайг маань бас олохгүй байгаа юм шиг санагддаг гэд. Мэдээж хүүхэд том болоо те үүрээ орхиод нисдэг гэдэг шиг томрог тусмаа те аав ээжтэйгээ байх цаг нь багасдаг бах. Тэр аав ээжүүд яаж одоо хүлийн өөрсдийнхөө хувьд хүлийн зөвшөөрөх вэ? Тэр хүүхдүүдийн орон зайг хэрхэн олгох вэ? Энд дээр та юу гэж харж байна? Тийм өсвөр нас ч юм бол ингээд яг нас би гүйцэхэд ингээд дамжиж явж байгаа туршлага хоригдлуулаад өөрийгөө таньж мэдж байгаа. Тэгээ нийгэм тодорхой хэмжээгээр өөрийн гэсэн байр суурьтай болж эхэлж байгаа үе байдаг. Тэгээ хувийн орон зай гэдэг юм бас үүсч байдаг. Хувийн нууц гэдэг юм үүсч байдаг тийм. Тэгэхээр энэ олон зүйлсүүд ингээд хувьсан өөрчлөгдөөд буюу насанд хүрсэн бид нар ч гэсэн яг энэ замыг туулаад өнгөрцөн байхгүй юу? Тэгвэл яг тэр
бидний явсан замаар хүүхдүүд маань бас явж гинэ гэдгийг нэгдүгээрт бодох хэрэгтэй болчихж байгаа. Тэгэхээр хүүхдүүд энэ өсвөр насны хүүхдүүдийн маань энэ хувийн орон зайг бид нар ингэж хүлээн зөвшөөрөөд яг нэг ижил байр сумнаас хувь хүн гэдгээр нь хүндэтгэлтэй хандах хэрэгтэй болчихж байгаа. Яг нөгөө бага насны хүүхдээрээ бид нар сэтгэхэд идэг хүүхдүүдээ. Тэгээ нөгөө багтаа юм байсан ялхаараа штэ гээл те нөгөө бараг 40 50 хүрсэн ч гэсэн миний хүүхд бол хүүхд гээл зарим хүмүүс ярьдэн штэ. Гэхдээ тэр насны онцлогийг бид нар хүлээн зөвшөөрөөд харьцахгүй болтуггүй. Яг тэгэхээр өсвөр насны хүүхэд намайг том хүн болж байгаа шүү гэдгийг хүлээн зөвшөөрөөсэй. Жаахан хүүхд чиг бити хандаасай. Тодорхой хэмжээр яг насанд минь тохирсон байдлаар харилцаасай, хандаасай. Илүү насанд минь тохирсон байдлаар үүрэг хариуцлага бас өгөөсэй. Би даамаар байна гэдэг үг яахгүй юу? Би даа шийдвэр гаргахыг хүсдэг. Би даа шийдвэр гаргаад тэр гаргасан шийдвэрийнхаа үрийг өөрөө мэдрахыг хүсдэг. Үүрэг хариуцлага үүрхийг хүсчээдэг буюу өөртөө итгэлтэй болж идэг юм нас ахна шүү дээ. Нийгмийн өмнө угаасаа үүрэг хариуцлага ингээл нэмэгдээл явж байгаа. Тэгээд гэр бүлийн хүрээнд хүлээн зөвшөөрөгдөхөөс гадна гэр бүлээс бусад газар найз нөхдүүд юм уу сургуулийн орчинд өөрийнхөө авяас чадварыг таниулдах тий бусдад хүлээн зөвшөөрөгдөх, найз нөхөд хүрээлэлтэй байх, тэр хүрээлэл дотор тодорхой орон зайг эзлэх гэх мэт юм бүр гэр бүлээсээ гарсан нийгмийн хүрээнд хэрэгцээ сэтгэл зүйн хэрэгцээ бүр ингээд тэлээ явцсан байдаг ийм онцдог уу яахгүй. Тэгэхээр чин бид нар энэ олон хэрэгцээ энэ хүүхдүүд үүсчээд байхад чинь ганцхан гэр бүлээр ингээд гэр бүлийн л үүрэг хариуцлагыг бодоол хүүхдтэйгээ харилцсан гэх юм бол хитрхи өрөөсгөл дээрэс нь хитрхи хумигдмал байдлаар хүүхдтэй дарамт учруулад эхэлж чинь гэсэн учраас нэгэнт л хүүхд чинь одоо өсвөр нас хүрэл уушаад алга болчихгүйгээс хойш энэ насыг туулах нь тодорхой учраас өсвөр насны онцлогийг ээж аваад маань мэдхээс өөр арга байхгүй. Хүүхэд нь том болж л байгаа бол бид нар хүүхэд маань өсвөр насны дээр ямар онцлогтой болдгийм бэ? Биднээс юу хүсдэг юм бэ? Би энэ хүсэж байгаа зүйлийг өгөхөд бэлэн байна уугүй юу гэдгийг ээж аав нар хэлээд бодоод өөртөө бэлдэх ёстой. Нэг л мэтгэл ажил гэж явсаар байгаа ч гэдэг юм эсвэл нөгөө төгжрөл донд хамаг энерги барчаал гэртээ ирээл нөгөө хүүхэд нь хажуугаар ингээл зэрэгцэл өсөөл байдаг. Нэг мэдсэн чинь 16 хүрсэн байсан гэж зарим хүмүүс ярьдаг те. Нэг мэдсэн чинь хүүхэд маань том болсон байдаг. Би ингээл ажил гэж явсаар байгаа л бид нар ингээл нэг мэдсэн чинь хүүхэд маань гадаад явах болсон байдаг ч гэдэг юм. Ингээд нөгөө хүүхдээсээ бид нар буцаад суралцдаг тэр нэг гой үеийг ингээд дэмий өнгөрөөцсөн байдаг байхгүй. Тэгэхээр ерөөсө гэр бүл болж л байгаа бол хүүхдтэй болж л байгаа бол нөө тэр хүүхдийн онцлогийг бид нар заавал мэдэх ёстой. Тэгжээ тэр хүүхдтэй тааруулаад өөрсдөө бэлтгэх ёстой, өөрсдөө өөрчлөх ёстой. Тэгээд тэр хүүхдийн заавал бидрээс хүсдэг тэр сэтгэл зүйн хэрэгцээг нь бүрэн хангах ёстой. Яагаад гэвэл бидний эцсийн зорилго бол нийгэмд өөрийгөө ямар ч асуудалгүй бусдад төвөг олохгүйгээр эцэг ихтэй буцаад дараа болохгүйгээр өөрийгөө аваад явах чадвартай тийм бие хүнийг бий болгох зорилготойгоо хүүхд төрүүлээд байгаа шүү дээ. Тэрнээс биш ингээд нэлхаар нөхөрдөл нэг ямар нэгэн тийм тэгрийн тижээвэр амтан өсөж байгаа юм шигээр бид нар хүүхдтэй хандаж болохгүй байхгүй юу. Тийм болохоор ерөөсөө сэтгэл зүйн хувьд өөртөө бас бэлтгэхээс арга байхгүй. Насны хүрээд биднийг орхиод явах нь тодорхой. Тийм болохоор баг багаар бид нар үүрэг хариуцлага өгнөө, хувийн орон зайг нь өгнөө, хувийн орон зай болон хувийн нууцад нь хүндэтгэлтэй ханднаа. Тэгжээж энэ хүүхд маань бидний буцаагаад хүндэлнэ, бидэрт итгэнэ, бидний хооронд зөв эрүүл харилцаа гэдэг юм үүснэ. Тэрийг бид нар аягуулсан ойлгох хэрэгтэй болчихж байгаа. Сайн ингээд хүүхдүүдийн дунд бас ярьж штэ. Юусэн ингээд өөрийнхөө үзэл бодлыг шууд тулгадаг ээж аав маань гээд. Тэгээс бидний үед тийм байсан гэдэг нөгөө өөрсдийнхөө өсвөр насны үетэй одоогийн өсвөр насны үеийг харьцуулаад өөрийнхөө байр сууриас хандаад байгаа нь бас нэг алдаа болчиход байгаа байхгүй юу. Гэтэл бидний үеийн хүүхэд насны үед бол нийгмийн хэрэгцээ шаардлага одоогийнхтой харьцуулах юм бол тэнгэр газар шиг ялгаатай. Бараг л нэг хичээлдээ ингээл явж л байвал тэгээл болчдөг. Тийм л үеэсэн бол одоогийн хүүхдүүдийн хувьд бол маш их зүйлийг шаардж байна. Маш олон мэдлэг мэдээллийг шаардж байна. Маш олон чадваруудыг хөгжүүлсэн байх ёстой шаардж байна. Нийгэм нь өөрөө маш их өрсөлдөөнтэй болчихсон байгаад байна. Олон зүйл, олон хэрэгцээг бид нар ингэж хангах шаардлагатай болж байна. Маш олон чадвараа хөгжүүлж ээж нийгэмд ингээд асуудалгүй амьдрах боломж нь бүртгэх гээд байна. Нийгмийн хэрэгцээ шаардлага бүр хитрхи их болчихсон байгаа учраас хүүхдүүд маань тэрэндээ тааруулаад хөгжөөд байгаа учраас бидний хооронд маш үе хооронд ялгаа гэдэг юм үүсчээд байгаа. Тэгэхээр тэрийг бид нар ерөөсөө ингээд өөрсдийнхөө оюун ухааныг юм уу өөрхөө сэтгэлийг задлж хүлээж авахгүй болохгүй. Тэгэхээр бид ч гэсэн эцэг эх ч гэсэн бид нар яг энэ хүүхдээ хүмүүжүүлж өсгөнгөө бас уг нь хөгжиж идэг байхгүй юу. Тэднээс буцаага суралцж идэг. Бүр бага насны хүүхдүүд хүрт бид нар буцаага хүмүүжүүлж идэг. Илүү төвчээртэй болгож идэг тий. Аливаа юмд хүлээцтэй хандах чадвар суралцуулж идэг. За тэгээ бусдыг ойлгох чадвар суралцуулж идэг. Бусдыг хайрлах энерги чадвар суралцуулж идэг. Гэх мэтээр ингээд маш олон чадварт бас ингээ хүүхдүүд бид нар буцаага сургаж идэг. Ийм онцлогтой. Тийм учраас ерөөсөө яах ёстой ах нь бид нар нөгөө үе гэдгээрээ биш яг одоо бодит байдлаар юу тулгамдж чинь юу өөрчлөх ёстой юм бэ гэдгээ бодитоор юмд хандах юм бол асуудал илүү их хялбар болж шийдэгддэг. Өнгөрсөн үеэр биш яг одоо байдлаар шийдэх ёстой ах нь. Тэгээд дээрэс нь нөгөө хүүхдүүдийн маань хэлж байгаа зүйл нөгөө шууд хэрүүл болдог.
шууд ингээд өөрийнхөө үзэл бодлыг тулгадаг. Эсвэл хитрхи жаахан хөвгчийг хандаад байдаг. Тэгэхээр нөгөө хүүхдүүдийн хувьд ч нөгөө эргэлзээ гэдэг юм үүсэж байна. Яг яах ёстойгоо ойлгохгүй байдал бий болчихж байна. За ялангуяа нөгөө жаахан хөвгчийг ханддаг гэдэг дээр айгуу тийм юм. Чи том нэг болохоор том болчихсон гээд нэг бол ийм жаахан байж гэдтэй нөгөө шаардлага нь ерөөсө хоорондоо цогцохгүй байгаад идэв шүү дээ. Хүсэл хүүхдээс хүсэж байгаа тэр хүсэлт нь ингээд хоорондоо авцалтдаггүй би хитрхи эсрэг тесрэг байгаад идэг. Тэгэхээр энэ дэр айгуу бодиттой хандах хэрэгтэй байгаа байхгүй юу? За чи энэ зүйлийг хийхэд нас чинь багтна гэдэг тайлбар хэрэгтэй байхгүй юу? Тэрнээс чи ийм жоохон байж надад бити хий гэдэг тэр нэг хитрхи нял хандж байгаа юм шиг үгийн сонголт нь буюу тэр хандлага нь хүүхдэд ядуу эцэг их намайг байгаагаар нь хүлээн зөвшөөрөхгүй байна гэдэг тэр конфликт төрүүлчихэд байдаг. Тэгэхээр үгээ бид нар зөв сонгох хэрэгтэй болчихж байгаа. Миний хүүхд энэ зүйлийг хийхэд чиний нас болоогүй. Тэгээ хуулийн хувьд ч байдаг юм уу, биологийн хувьд ч байдаг юм уу, нийгмийн хувьд чиний энэ нас энэ зүйлийг хийхэд болоогүй байгаа шүү. Энэ зүйлийг хийх нь ийм олон эрсдлийг гаргадаг шүү гэдэг айгуу тийм бодиттой үр дүнгийн тайлбарласан ярилцлага чухал байхгүй юу? Тэгээ айгуу тийм бодиттойгоор яг нэг бүх юм нийн уг ингэж ярилцлахаар хүүхэд айгуу туртаа ханддаг. Та нар нөгөө найзуудгийн киног үзчихсэн бол тэрэн дээр нөгөө Фиби цэцэрлэгийн хүүхдүүдэд нэг дуулаад бодит байдлыг дуулаад тэгсэн чинь нөгөө хүүхдүүд нь сүүлд нь бүр хайж хурж ирээд нөгөө үннийг хэлдэг их чинд байдгүй гэдээ бүр хайгаа ирж байдаг шүү дээ. Тэгэхээр хүүхд юунд туртай байдгүй гэхээр үнэнд туртай байдаг байхгүй. Үнэн шудраг байдал туртай байдгийг. Шудраг бус байдал нүдэн дээр нь гаргаад ах юм бол хүүхэд тэрийг хизээж хүлээн зөвшөөрдөггүй. Хамгийн их эсэргүүцдэг үе байхгүй. Тийм учраас өсвөр насны дээрээ хүүхэд шудраг бус байдлыг шууд хилээд илэрхийлээд ярьцдаг учраас энэ хүүхдэд яадаг вэ гэхээр энэ бүр амар том ярьдаг хүүхэд дандаа ямиг эсэргүүц шүмжилж яддаг гэж яриад байдаг. Үгүй. Угаасаа энэ насны хүүхэд шудраг бус зүйлийг хүлээн зөвшөөрч чаддаггүй юм насн дээр явж яддаг. Хүлээн зөвшөөрнө гэдэг юм хүүхдэд юу байдаг байхгүй юу? Тэгэхээр ийм гой цагаахан цайлган ингээд шудраг зүйлийг хүсдэг хүүхдүүдээс бид нар буцаа суралцж болж штэ. Би юунд дээр шудраг бас хандлага гаргачваа гэдгийг бид нар бас магадгүй айгу ухамсартайгаар сонсох юм бол өөртөө танд мэдэх боломж нь бас бүрдчихэд. Тэгэхээр маш гой үнэн байх хэрэгтэй юм байна. Тэгээд яг том болж байгаа хүүхэд бие хүн тодорхой зүйлийг ойлгох чадвартай болсон гэдэг утгаар нь гэр бүлийн гишүүн шиг гээд юмд айгу тийм оролцоотой байх хэрэгтэй болж байгаа. Тэгхийн бол нөгөө хүүхэд маань ядгүй гэр бүлийн үүрэг хариуцлагт өөрийг нь оролцуулаад үүрэг өгөөд өөрийнх нь санаа бодлыг сонсоод тахал дээр буцаад тухайн гэр бүлдээ хийдэг үүрэг хариуцлагыг санаачлаараа хийж эхэлдэг байхгүй. Тушааж, заавал ингээ үгэлж ингэж имийг хийлгүүлэх биш. Харин энэ бол чиний хийх үүрэг хариуцлага. Чи том болж байгаа учраас угаасаа энийг хийж чадах ёстой, чаддаг юм а гэдэг байдлаар угаасаа чи чаднаа гэдэг ч юм уу итгэл өгөх байдлаар хандах юм бол нөгөө хүүхэд маань тэрийг хүссэн үсээгөө хийчдэг. Тэгээ бас нөгөө хүүхдүүдийн хэлдэг үг гэдэг шүү дээ нөгөө. Би яг энийг хийндэ гэж бодсон байхад энийг хийгэрэй гэж хиймээргүй санагддаг гэдэг те. Тэр чинь ямар учиртай гэхэлэр өөрийн гэсэн бодолтой болоод өөрөө нөгөө ахуугаа болон өдөр тутмынхаа хэмнэлийг ингээд тохируулаад, зохион байгуулад тэрнийхээ хуваарийнхаа дагуу өөр амьдрах гээд байгаа байхгүй тэр хүүхэд. Нэг хүнтэй энэ чинь нөө том болж байгаагийн шинж. Нас бий гүйдсэн хүний шинж айгу сайн сууж эхэлж байгаа байхгүй. Гэтэл яг ингээд төлөвлөсөн байж хахад нь эцэгхэн за энийг хийгээд хэлэхлээр нь яг ингээд тушаал журам орж ирж байгаа юм шиг. Дахиад буцаагаад нөө бага насны хүүхэдтэй харилцаж байгаа юм шиг харилцаа ороод ирчихэж байгаа учраас тэрийг эсэргүүцмээр санагддаг. Таагүй мэдрэмж төрсөн учраас. Тэгэхээр яах ёстой байх нь вэ? Чи энийг хийх ёстой шүү гэдэг үүргийг л зөвөрөх чинь. Энийг бол чи ингээд ямар ч байсан хийцэн л байх ёстой гэдэг байдлаар хандах юм бол айгу шудраг хандах юм бол айгу үр дүнтэй харилцаа бий болж идэг гэсэн. Тэгэхээр ерөнхийдөө бол бид нар хүүхдтэй ерөөсөө нийн угуу байх ёстой юм байна. Илэн далангуй байх ёстой юм байна. Зарим нэг зүйлийг нууж хааж хэрэггүй. Угаасаа л бид нар хэлээгүй байсан ч гэсэн интернетээс мэдээд авчих зүйлийг бол баг бид нар өөрсдөө илүү нотлохоо суурилсан бодит үнэн зөв байдлаар нь хэлэх юм бол илүү ядгүй нөгөө хүүхэд маань бидрийг буцаагаад ойлгодог. Тэгээ харилцахад илүү хэлбэр болж эхэлдэг байхгүй юу? Тийм болохоор ерөнхийдөө бас магадгүй бат нөгөө эцэг их маань мэдгүй зүйлүүд байж болно л доо. Мэдгүй зүйл байгаа тохиолдолд хоёулаа энэ талаар хамтдаа ойлоо уншаа судлаад үзье гэд хамтдаа нөгөө хилцүүлэг хийж ярилцах юм бол бас их үр дүнтэй байдаг. Тэр бас харилцааны их гой зөв загварыг бий болгож идэг. Бие биедээ итгэлцэх. Тэгээд дээрэс нь нөгөө эцэг их хүүхдээсээ ичхгүй би юм мэдхгүй байгаа нь бол ичгэлтэр зүйл биш ээ. Би яагаад бол би бас л хүн юм чинь энэ зүйлийг мэдгүй байж болно. Энэ хүүхдийн минь насан дээр би энэ зүйлийг заавал мэдэх шаардлага надад үүсээгүй байсан байж болно. Тэгээ би одоо яах нь энэ зүйлийг бас давхар мэдээд авчиг гэдэг нэг тийм айгүй гой нэг найз юм шиг байдлаар хандхлаар хүүхдүүд айгүй дуртай байдаг. Бүр сүл зарим эцэг хүүхдүүд бол бүр би тэрийг уншаа сурцсан штэ. Олоод мэдсэн штэ. Ээж та би танд хэлчих үү гэж хэлдэг. Манай 11 настай хүүхэд надад гэж ирдэг байхгүй юу? Миний мэдгүй зүйлийг ээж би олоод ирсэн. Би танд заагаад өгөх гэдэг байхгүй юу? Тэгэхээр энд яаж нэг маш гоё эрүүл харилцаа явагдаж байна гэдгийг бид нар юугаар ойлгож болох вэ гэхэлэр хүүхэд чинь юу ч танд нуухгүйгээр маш гоё чөлөөтэй хийж гин үү? Ямар нэгэн буруу зүйл хийхлээрээ танаас айхгүй байна уу? Тэгвэл та хоёрын хооронд эрүүл харилцаа бий болсон байна.
Хүүхэд нь айгаад, нуугаад, худлаа яриад байгаа бол энэ эрүүл бус харилцааны загвар бий болж байна. Нөгөө яагаад бид хүүхэд маань надаас айгаад байна уу? Яагаад худлаа яриад байна уу? Яагаад тэрийгээ нуугаад байна уу? Яагаад гэхэлэр би тухайн хүүхдийн нууцыг магадгүй хадгалаагүй байж магадгүй. Эсвэл нууцаа хийлээд ярихт нь шүүмжилсэн байж магадгүй. Эсвэл би өөрийнхөө үзэл бодлыг тулгцсан байж магадгүй. Эсвэл зүгээр л загнацсан байж магадгүй. Тэгэхээр нөгөө хүүхэд ч алдаа гаргаж болно гэдгийг бид нар ойлгох хэрэгтэй. Алдаж болно. Харин алдаагаа надтай нийлээд засаж болно. Эсвэл чи өөрөө бидэгаа засгаад оролдож болно. Бусдын дэмжлэгийг авч болно гэдэг маш олон сонголтууд байж болтгоо шүү гэдгийг ойлгохгүй бол нөгөө ямар ч алдаа сонголтгүй юм шиг мэдрэмж төрөөд ирэх юм бол гутрал тэгээд цаашлаад өөрийгөө гэмтэх гэдэг үйлдэл рүү хөтлөх гээд байдаг байхгүй юу. Тэгэхээр амьдрал дээр засаж олох зүйлс байдгийн шүү. Засах зөндөө олон сонголтууд бас байдгийн шүү гэдгийг гэр бүлээсээ л хүүхдэд сурах мэдэх боломжтой. Тэгэхээр маш одоо санаа авах авч хэрэгжүүлэх маш сайхан зөвлөгөөнүүдийг та өгч байна. Гэхдээ бас зарим эцэг эхчүүд ингээ өглөө гараа хүүхдээ унцсан хойгоор ирдэг. Бүр ингээ уулзах ч зав гардггүй. Тийм эцэг эхчүүд байвал та юу гэж зөвлөх вэ? Одоо хоёулынгийн сая ярьсан өндөр бол хүүхдтэйгээ харилцаж байгаа үйл ойлголцох ч юм уу тийм ийм зүйлсүүд. Гэтэл одоо хүүхдтэйгээ таарлах завгүй эцэг эхчүүд байвал та юу гэж зөвлөх вэ? Ерөөсөө ингээд яг л түрүүний хэлж байгаа нэг бусад зүйлд хүүхдтэй анхаарлаа гаргах ч юм уу эсвэл хүүхдтэй анхаарах тэр ирч хүч энерги бусад зүйл дээр бас үр дүнгүй зүйлүүд ч байж магадгүй тий ажлаас бусад зүйлс одоо дундын нөгөө хоорондын зайг туулах ч гэдэг юм уу тий тэр зүйлүүд дээр ингээд үрснээс болоод хүүхдүүдтэй бас анхаарлаа төдийлөн тавьж чадахгүй байгаа тохиолдолд бол байгаа. Ялангуяа одоо энэ нийгмийн нөхцөл байдалтай холбоотой. Гэхдээ л бид нар нөхцөлийг бүрдүүлж чадна гэд хүүхдэд олцсон байхгүй юу? Зарим эцэгчүүд ингэдэг амьдрахын тулд одоо би ажил хийхгүй бол яах юм бэ? Амьдрахын тулд одоо ингээл хоол ундаа олохын тулд би ингээд ажил хийхээс ор аргагүй штэ гэдэг. Гэхдээ тэр хүнд 7 хоногт ядаж нэг удаа хүүхдтэйгээ уулзах цаг байгаа л ахгүй юу? Тэ? Байгаа. Тэгэхээр маш сайхан унтаж амар. Нэг одоо амралтын 2 өдрийнхаа нэгэнд нь аягүй сайн унтаж амар өөрийнхөө сэтгэл хөдлөлийн хэвийн байдалд орвол өөрөө сайхан унтаад амарчсан хит цочромтгой байдал нь буурчсан стрессээ ингээд 100 аргаар тайлчихсныхаа дараа харин хүүхдтэйгээ харилцаарай. Өөрөө стресстэй байгаа үедээ хүүхдтэйгээ харилцахаараа бид нар өөрхөө нөгөө сэтгэл хөдлөлийг шууд гаргацдаг. Эсвэл стресс бухимдлаа хүүхдтэй арай сул дороогоор нь хүүхдтэй гаргачаад байдаг байхгүй. Тийм учраас өөрөө эхлээд стрессээ бүрэн тайл, өөрөө бүрэн амар, бүрэн тайвшир. Тэгээ ядаж 7 хоногт нэг удаа. Ер нь бол өсвөр насныхаа хүүхдүүдтэй сардаа нэг удаа нэг хүүхдтэйгээ болцдог өдөр гаргачихад ер нь бол гэмгүй. Тэр өдөр нь бол заавал бүтэн өдөр байх алт байхгүй. Нэг амралтынхаа өдөр хүүхдтэй хоёлаа тэр өдөр чи зав гаргаараа би бас өөрсдөө зав гаргана гэд тэр өдрөө хоёулаа юу хийх вэ? Кино үзэх үү, гадуур явах уу, зүгээр гадуур алхах уу, дэлгүүр хийсэх үү, кофе шоп суугаад зүгээр амттай идэх үү ч гэдэг юм уу тийм. Яг биетэйгээ ямар ч саадгүйгээр нэгээс 2 цаг хамт байхад л тэр эцэг их хүүхд хооронд ямар юм үүсдэг вэ гэхлээр эргээд буцаад дотн холбоо нь үүсч эхэлж байдаг. Байнгын завгүй ингээд тустай байгаад ахын бидний хүүхдүүдтэйгээ харилцах дээр дотн холбоог ингээд холдуулж идэг байхгүй. Тийм учраас хитрхи нөгөө тустай байгаад ахаар тэр нь ингээд байж болох зүйл юм шиг байсаар байгаад биетэйгээ нөгөө чөлөөтэй харилцах тэр дадал нь ингээд хүн дээрээ алга болчих гээд байдаг. Тийм учраас 7 хоногт бүр чадахгүй бол 14 хоногт нэг удаа сардаа нэг удаа сараас хэтрүүлээд хэрэггүй. Сардаа нэг удаа ядаж чанартай хүүхдэд цаг зарцуулдаг тэр зүйл байх юм бол хүүхэд яадаг гэхээр за би нөгөө болцооныхаа ярилцлаа тэрийг ярий да. Тэр асуудал ээжтэй нэг ярьчаа автагаа нэг ярьчээ. Тэгээд нэг энэ асуудлыг гоо шийдчихээ. Тэгээд тэр үе хүртэл хатгалчий тэмдэглэл дээрээ биччихэж гэдэг юм уу. Нөгөө хүүхэд намайг сонсдог хүн байгаа штэ гэдэг тэр нэг итгэл найдварыг юусоо заавал үүссэн байх хэрэгтэй байхгүй юу. Тэгээд болцсон цагаа битгий цуцлаарай. Хэлсэн амтаа хүрээрэ гэдэг зүйл байгаа. Амлалтандаа хүрэхгүй байдал нь хүүхдийн урмыг их хугалдаг. Тийм учраас заавал амлалтандаа хүрэх ёстой. Нэгэнт л амлсан бол бид нар яаж игээд хүүхдийнхөө өмнө тэр үүргээ биелүүлэх ёстой. Тэгэхгүй болохоор манай хүүхд юм чи ойлгох л байлгүй. За хүүхд юм чинтэй болох л байлгүй гэдэг байдлаар бид нар хүүхдэд хитрхи нэг тийм хүндэтгэлгүй ханддаг. Гэтэл тэн дандаа хүүхэд гомдлыг тээж үлддэг. Яагаад хүүхд гомдоод байгаа? Хамгийн их хайрладаг хүндээ л гомддог байхгүй хүн чинь. Хамгийн их итгэдэг, хамгийн их хайрладаг хүндээ хамгийн их гомддог, хамгийн их нөгөө өөрийнхөө сөрөг мэдрэмж, сөрөг сэтгэл хөдлөлийг шууд цацаж гаргадаг байхгүй. Итгэж хайрладаг учраас намайг яаж чадахгүй. Намайг амар ууралж байсан ч гэсэн цохоо цодоо тавчихгүй дээ. Намайг ингээ муухай уурлаж, муухай ажиллаж байсан ч гэсэн гэрээсээ хөөчгүй дээ гэж тэр хүүхэд итгэж байгаа учраас яаж юм нөө нөгөө тэр авир аршигаа гаргаад байгаа байхгүй. Тэгэхээр сайхан тайвш болчих хүүхдээ. За хоёулаа тайвшраа. Чи тайвшир, би тайвшир гэд тэ. Ингээ ярихаараа л муудалцгаатай хувьд хоёр өрөөсө бити ярилцс гэсэн үг тэ. Түр амар тус тустай өөр өрөөнд ороод түр тайвширчих. Сан гүнзгий амьсгал аваа гарга.
нөгөө ус уучих. Тэгээд тайвширсныхаа дараа хоорондоо за хоёлаа ярилцъя. Эхлээд чи яар. Би сонсъё. Дараа нь би ярий. Чи намайг сонсоорой. Гэт эхлээд нөгөө төр ярилцлагынхаа нөгөө хөрхөн дигийг ингээд танилцуулчаад тэгээ гол нь тэр дигээ айл нь бүр баримталчгал юм бол бас асуудал болохгүй байхгүй. Тэгэхээр ийм дадалтал одоо сурах хэрэгтэй болчиход байна да. Ярилцах бол ингээд хамгийн одоо шалгарсан арга гэдээ таадагж байна. Өсвөр наснд байхдаа би жишээ нь бас айгүй их бухимддаг байсан. Тэг ингээд тэмдэглэл бичихээр айгүй их бас уужирдаг байсан. Тэмдэглэл бичих аргыг та өсвөр насныхан зөвлөх үү? Энэ дээр та бас хэрвээ өсвөр насных нь үзчихвэл зарим тохиолдолд бас аав ээж нь завгүй тий гадагшлуулмаар байвал тэмдэглэгчийн хэр үр дүнтэй байдаг вэ? Үр дүнтэй. Ер нь бол сэтгэл хөдлөлийг дарах биш, харин ямар нэгэн байдлаар гадагшлуулах ёстой байхгүй. Шатаах ёстой гэсэн үг. Тэр сэтгэл хөдлөлийг, тэр мэдрэмжийг бид нар заавал ямар нэгэн хэлбэрээр гадагшлуулах ёстой. Дотороо хадгалж болохгүй, дотороо дарж болохгүй. Ялангуяа бүр хүчээр дарж болохгүй. Тэгэхээр нөө дарсан мэдрэмж ч өөрөө хувирдаг, өөрчлөгддөг, эсвэл хүчтэй тесэрч гарч ирдэг. Хоримтлагдсаар агаад ялахгүй оч өгөхөд л тэр нь тесэрч гарч ирдэг. Тэгэхээр нөгөө ялахгүй зүйлд ууралдаг гэдэг юм чи гарч ирээд байгаа байхгүй хоримтлуусаар агаад удаан хадгалсаар агаад тий. Тэгэхээр яах ёстой ах нь ерөөсөө ямар нэгэн байдлаар цаг тухайн мөч бүрдэнд бид нар тухайн зүйлийг гадагшлуулах хэрэгтэй байна. Гадагшлуулахын хамгийн шилдэг арга бол ярих байдаг. Ярих боломжгүй байгаа бол тэмдэглэл хөтлөх маш чухал. Бас айгүй үр дүнтэй байдаг. Ялангуяа өсвөр насныханд өөрсдөө ойлгоход их үр дүнтэй байдаг. Өөрийнхөө мэдрэмжийг ойлгоход, сэтгэл хөдлөлөө ойлгоход, бүр шалтгааныг олоход хүртэл чухал нөлөөтэй. Бичсээр байгаа төгсгөлд мөр гарц гаргалгаагаа олцсон хүмүүс ч байдаг. Тийм учраас тэмдэглэл айгүй чухал. Тэмдэглэлээ бичээ дууслаа бүр бичих юм олдохгүй болоод дуусгачлаа. Эхнээс нь заавал уншаарай. Өөртөө уншиж өгнө. Уншихад яаж байгаа яг ярилцж байгаа юм шиг үр дүн гардаг. Өөртөө ярилцж байгаа. Тийм үр дүн гардаг учраас айгуу сайхан бичнэ тэгээ ярилцсан. Би ч гэсэн тэмдэглэл хөтэлдэг байсан. Тэгээ 2 3 дэвтэр тэмдэглэлээ тэгээл нас нүрсэн байна гэл уншихад ч бас хөрх юм гарч ирж байгаа байхгүй. За би ийм юм боддог байсан байж тээ. Би ийм хүүхэд байсан байж тээ гэд өөртөө бид нар бас мартчихдаг л та өсвөр наснда ямар байснаа мартчихад идэг нэг ингээл амьдралын шуургандууд нэг явсаар ал мартчихдаг тий. Тэгвэл тэр тэмдэглэлээ дараа сүхэж харахад бид нар өөртөө ойлгохоос гадна хүүхдээ ойлгох боломжийг бас бүрдүүлж өгч яадаг болохоор ер нь тэмдэглэл хөтлөн гэдэг бол их гоё зүйл байдаг. За тэмдэглэл хөтлөх боломжгүй байвал яах вэ? Тэгвэл стресс тайлдаг өөр зөндөө олон аргууд байж болно. Нөгөө нэг ямар нэгэн хувилбар руу шилжүүл гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр зүгээр ингийн тасгал хийх байж болно. За өсвөр насны хүүхдүүдийн донд стресс тайлдаг хамгийн сайн шилдэг бүр шалгарсан арга унтах байдаг. Унтах. Насанд хүрсэн хүмүүст стресс хамгийн сайн тайлдаг арга нь бол тасгал хөдөлгөөн байдаг бол өсвөр насны хүүхдүүдэнд унтах байдаг. Маш сайн унтах буюу одоо нөгөө физиологийн хувьд өсвөр насныхан маань 9-11 цаг унтчихэж хангалттай нойроо авах буюу нөгөө дааврын өөрчлөлтөнд хэлбэлцэхгүй байх, доктортой байх, бие махбодын өсөлт хөгжилтөнд хэвийн явагдах. За тэгээд нөгөөс нөгөө хүүхдийн маань сэтгэл санаа доктортой байх, танин мэдгүй маань хэвийн хөгжих, тархины үйл ажиллагаа зөв цохистой сайн хөгжих төр боломжийг нь нойр бүрдүүлж өгдөг байхгүй юу? Тэгэхээр 9-11 цаг унтаж чадахгүй яваал байх юм бол нөгөө нэг асуудлууд ч гэсэн хар аяндаа өөртөө гараад ирдэг учраас ер нь бол стрессээ бухимдлаа тайлъя гэвэл өөрийгөө ойлгоё гэвэл эхлээд хангалттай унт гэдэг зөвлөмжийг өгдөг. Эхлээд сайхан унтаадах, унтчих. Бид нар бас нөгөө хүүхдүүд маань ингээл эмнэлэг твцэж जैन эсвэл бид нар зөвлөгөө авч जैन. Ямар нэгэн аргаар эхлээд дэглэмээ засаа. Дэглэмийн өөрчлөлттэй байвал дэглэмээр унтахыг оролдоно. За үнэхээр дэглэмээрч унтаж чадахгүй байгаа тохиолдолд бол зөүлийн эмээр оролдоно. Бүр болохгүй байгаа бол арай илүү хүчтэй эм хэрэглэх гэх юм. Шатаараа дарах хэмжээ аавна л та. Ер нь бол болж игэл эмийн бус аргаар буюу ихэвчлэн дэглэмээрээ хүүхэд өөрийнхөө нойрын мөчлөгийг хэвийн байдалд оруулах чадах юм бол хамгийн үр дүнтэй байдаг. Тэгэхээр өдөр тутмын дэглэмээ ч гэсэн нойрондоо тааруулаад өөрчлөх хэрэгтэй болсон. Хий дэмий цаг зарцуулдаг зүйлээ багасгаад илүү ашигтай зүйлдээ цагаа сайн зарцуулна. Даалгавраа хийх хугацаагаа илүү болгоод дэлгэцээр хэлэх жоон багасгадаг ч гэдэг юм уу те. За тэгээд нөгөө хүүхдтэй гэр бүл нь гэсэн тэр талаас нь дэмжиж өгөх хэрэгтэй байхгүй. Тэгээд хүүхд маань эртхэн 22-оос 23 цагийн хооронд унтаж эхлээд тэгээд тэрнээс хойших цаг нь 9-11 цаг унтах. За үнэхээр 9-11 цаг унтаж чадахгүй бол насанд хүрсэн хүний хэвийн нойрны цаг болох 7-8 цаг ядаж унтаач гэдэг зөвлөмж өгч. Тэгээд 12 цагаас өмнө л унтаж эхлэх нь хамгийн үр дүнтэй байдаг. 12 цагаас хойш болоход л өсвөр насны хүүхдийн нойр нь хүрхээ олчдөг. Өөртөө 2-3 цаг нойр нь хүрэхгүй. Тэгэл бүр ингээд сэрүүлцсэн. Тэгээ үүрээр унтсан хүүхэд яадгүй маргааш нь хичээлдээ явлаа. Ихэнх өсвөр насныхан өглөө хичээл марж байгаа шүү дээ. Тэгээ хичээлдээ очиод анхаарал нь төвлөрөхгүй, хичээлийнхэн сурлагын амжилтанд буураад эхэлдэг, үр дүнгүй суралцах асуудал гарч ирдэг, хит цочромтгой байдлаас болоод амархан уурлах, бухимдах гэдэг асуудал гарч ирээд идэг те. Тэгэхээр ганцхан өсвөр насны хямралтай холбоотой бас энэ асуудлууд үүсээд идэг биш. Дэглэмтэй холбоотой, тэр тусмаа нойрны дэглэмтэй холбоотой бас өсвөр насны зөндөө олон асуудлууд бас үүсч болдог учраас нойрыг нэг нэмэр чанартай
чанартай байна уугүй гэдэг эцэг бас хянах хэвээр хүүхэд өөрөө ч гэсэн бас өөрийнх нь нойрны байдлыг хараад ажиглаад тэрэн дээрээ нэг би хангалттай унтж чадахгүй байгаа юм байна. Эсвэл би ерөнхийдөө бол эрт унтах шаардлагатай байгаа юм байна гэдгээ мэдэж авсныхаа үндсэн дээр тэрийг өөрчлөөд явчих юм бол тодорхой хугацааны дараа хангалттай сайхан унтаж амраад 50 доктортой болоод эхэлдэг. Унтах бол маш сайн стресс тайлдаг арга байна. Тэгэхээр сүүлийн асуулт маань гэвэл одоо сэтгцийн эрүүл мэнд тийм ээ. Сэтгэл зүйн одоо доктортой байдал яагаад чухал вэ? Одоо үзэж байгаа өсвөр насныхан бол эцэг эхчүүдэд бидний ирээдүйд хөрөнгө оруулж байгаа хөрөнгө оруулалт болох уу тийм ээ? Яг өнөөдрийн доктортой байдал яагаад чухал гэдэг вэ? За манай сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвөөс нэг гаргадаг өрөө үг гэдэг. Сэтгэл бол эрхтэн. Тэгэхээр бид нар сэтгцийн эрүүл мэнд чинь ингэ чухал биений сэтгцийн эрүүл мэндгүй хүн гэж нэг ширхэж байхгүй. Бүх хүнд одоо зүрх тарих байдагтай адилхан сэтгэл байгаа. Тэр дотроо сэтгцийн эрүүл мэнд гэсэн маш том юм эрхтэн байгаа даахгүй харагддггүй баригддггүй гэхдээ дандаа ямар нэгэн байдлаар илэрч гарч ирж байдаг цаг тутам хорон мөч бүхэнд бидний бие авч байгаа байдал ямар үг хэлж гин үү те юмд яаж хандж гин үү ямар хариу урвал үзүүлж гин үү юмыг яаж ойлгож гин үү те бусдыг яаж хайрлж инэрж гин ямар ажлыг яаж гүйцэтгэж гин үү гэд тэр болгонд чинь яадаг вэ сэтгцийн эрүүл мэнд нөлөөлж явж байдаг. Сэтгцийн эрүүл мэнд нь ямар байгаагаас үр дүн гарч идэг учраас бид нар сэтгцийн эрүүл мэндийг өөрөөсөө тусдаа зүйлээ надад байдгүй ганцхан одоо энэ бүр ингэ солиордог ч юм уу гутардаг хүний л асуудал гэж ойлгох нь өөрөө дэндүү өрөөсгөл бөгөөд дэндүү эрүүл мэндийн боловсрол муу байгаагийн шинж болчиход байгаа байхгүй. Тэгэхээр нэгэн тал бидний сэтгэл өвддөг гэдгээ ингээд таагүй зүйл сонсоход энэ тал нэг эвгүй мэдрэмж төржил байгаа бол та сэтгэлтэй байгаа юм байна. Таны сэтгэл чинь яаж юм мохчхоогүй байгаа юм байна, байхгүй болчихоогүй байгаа юм байна. Та хүн байна гэсэн үг болчихж байгаа. Тэгэхээр бид нар сэтгцийн эрүүл мэндээ хамгаалах нь өөрөө чанартай амьдрах. За зөв хүн байх. Нийгэмд ямар нэгэн асуудалгүйгээр өөрийгөө аваад явах. Тэ бүр ингээд эцсийн дүгнээр өгөх юм бол чанартай өтлөх гэдэг зүйлийн маань ерөөсөө гол процесс нь явагдаад байгаа гэсэн үг байхгүй. Бид нар ч мэдээж л төрсөн юм чи өгөх нь тодорхой. Тэгвэл айгуу гоо чанартай зөв хөтөлмөр байна тий. Тэхийн тулд л ерөөсөө яах ёстой байх нь сэтгцийн эрүүл мэндэд байнга анхаарах ёстой. Төрсөн цагаасаа эхлээд насанд хүрэх хүртэл эцэг их нь хүүхдийн сэтгцийн эрүүл мэндэд анхаарах юм байна. Насанд хүрсний дараа тухайн хүн өөрийнхөө сэтгцийн эрүүл мэндэд анхаарад явах юм байна. Тэгээ өвтлөх хүртлээ ингээ бид нар өөрсдийнхөө сэтгцийн эрүүл мэндэд анхаарад явахаас өөр арга байхгүй. Энийг шууд хаях ямар ч боломж байхгүй. Бид нар ерөөсөө зүрхээ авч хайчаад амьдрч чадахгүй яг адилхан сэтгцийн эрүүл мэндээ хайчаад гоё сайхан амьдрна гэж байж болохгүй зүйл болчиход байгаа учраас анхаарахаас өөр аргагүй зүйл. Маш одоо сонирхолтой зүйлсийг сурж мэдлээ, сонслоо. Тэгэхээр хүн болгон бас үзээсээ хүүхдтэй хүн бүр дээрээс нь одоо хүүхдтэй болохоор төлөвлөж байгаа. Тэгээ өсвөр насныхан бас үзээсэй гэж маш хүсэж байна. Тэгэхээр яалчгүй маш чухал зөвлөгөөнүүдийг хэллээ. Тэгэхээр цаг гаргаж одоо манай подкастт ирсэн танд маш их баярлалаа. За баярлалаа. Ямар ч хэлсэн ингээд бидний зүгээс бас бусдад ингээд мэдээлэл өгөх үүрэгтэй байдаг. Бусд хүмүүсийг бас нэг ч гэсэн хүн ингээд бидний зөвлөгөөг сонсоод өөрийнхөө амьдралд өөрчлөлт гаргаасаа эсвэл чаанаас тусламж авахаа мэдэхгүй байсан хүүхэд энд хандаж болох юм биш үү? Эсвэл би ингэж шийдэж болох юм биш үү гэдэг нэг жижиг ч гэсэн ингээд гарцыг гаргаад өгч байвал бидний энэ ярилцлагын үр дүн бол гарч байгаа болоо гэж бодож чинь тэгээд намайг урьж оролцуулсан та бүхэнд бас баярлалаа. Ажлын амжилт хүсье. Маш их баярлалаа. Тэр үзэгчтэй манай энэ удаагийн дугаар бол хүүхэд өсвөр насныхны сэтгэл зүй тэр дундаа өсвөр насныхны сэтгэл зүйдээр бид голлон ярилцлаа. Тэгэхээр дараагийн дугаараараа иргэн уулзцгаая. Нэвтрүүлгийнхээ төгсгөлд хүүхдүүд аав ээжтэй одоо хайртай шүү гэж сэтгэлийн үгээ хэлж байгаа энэ хэсгийг хүргэе. За эцэгчүүд маань одоо өдөр тутмын амьдралдаа түүртээд хүүхдүүдэд чин сэтгэлийн үгээ хэлж амжаагүй байдаг бол бас биедээ хайраад түгэж сэтгэлийн үгээ илэрхийлж байгаараа гэж уриалаад энэ удаагийн дугаараа өндөрлөж байна. Агуу юм уу та? Зүгээр охин хайртай шүү гэж хэлгээл. Намайг ойлгох байлаа. За. За, ажлаа хийгээрэй. Ямар тийм юм. Байна уу? Байна уу? Өдрийн мэнд. Бэн. Юу вэ? Чам хэш. Юм би хичээл дондороо болсон. Юу болов? Зүгээр уудаад. Хайртай шүү. Баясаа. Юу гоохгүйгээ зүгээр хайртай шүү гэж хэлгээд. Хараа хайртай шүү гэхээ. Харин зүгээр л хэлмэрсэн юм даа. Заавал шүү маш хайртай шүү. За.
ээж мэж гэдэг ангийнхнаараа ярьж байгаа тэгээд нэг нэгээрээ хайртай шүү гэж хэлж байгаа. За ээж нэгээс охиндоо хайртай шүү. Бана. Аваа нэж. Танд хайртай шүү гэж хэлэх гээд. Тэгээд ерөөдөө өдий хүртэл ингээд тэг хүмүүжүүлээд өсгөө гэсэнд баярлж авдаг шүү. Тэгээд заримдаа хайртай шүү гэж хэлдэггүй. Ерөөдөө баян хэлдэггүй санагцаахаа тэгээд тань гинт хэлмээр санагдаад тэгээд залгах чинь тань руу. Яагаад Тань та яа ажил дээр байна уу? За. За хайртай шүү аав. Баярлалаа. Баяртай. Ерөнхийдөө бол ингээд хамт ингээ амьдраад явж байгаа нэг тэр бүрчлэн хайртай шүү гэдэг үг юм хэлдэггүй. За, хичээл яасан юм бэ? Хичээл одоо орж ийн. За. Зүгээр үү? Тий. За. За. Хайртай шүү гэж хэлгээд. ээж ихтэй хайртай шүү. Яасан юм? Ягаад ч үгүй л сая ээж жоохон яаж ч болохоор манай ээж юм биш үү? Яа. Сүүстэй эцэгтэй талаарчлаа. Тэгээ манай ээж нөгөө би өөрөө дараа 3 эрэгтэйдүүдээ тэгээд 2 нь нөгөө хичээл тавьдаг болохоор бас сургуулийн цаг нэмэрт тэгээд жоохон яарсан. Татгаж байгаа томроод ирэх тусам ер нь л бол татгаж байгаа болцсон мэлээ л дээ. Тэгээд ялцчихгүй хөдөлтгөө. Гэтэ одоо л гайгүй байна. Тийм. Би гэхээс илүү манай ээж ингээд дүү битээр тавир хэлдэг байхгүй ингээд өдөр болгон ярангууд ингээд таслахтаа ингээд за хайртай шүү хоёр охиндоо хичээлээсээ гэрээ эрт унтаж амраарэ хоолундаас өдөрөө тэгвэл тэгэл өдөөс нь бас ингээд тэр бүрчлэн яг хайртай шүү ээжээ гэж бас хэлж чаддаггүй. Гэтэ ингээд би тийч ингээд дотроо л харилж байгаа шүү дээ. Гэтэ ингээд тэрийгээ бас ингээд нэг бүрчлэн гэж гаргаад байдаггүй болохоор бас тэрэндээ жоохон харамсдаг. Ер нь ерөөдөө зүгээр ингээ харахад зөвхөн бичлэлтгүй ерөөдөө ингээ эрэгтэй хүмүүсийн донд ерөөдөө те нэг эцэг ихтэй байнга хайртай гэдэг ер нь хөр хоор байдаг баха гэж боддоо шүү дээ. Тийм одоо ерөөдөө одоо манай ингээ хүмүүс харагддаг байхгүй. Охтууд нь болохоор ингээ гинт байж л те өө ээжтэй филиг авч байна өө тэгж чинь гэж. Бүгд болохоор ерөөдөө нэг яг ичнэ гадагшаана гэж хэлж чаддагсэн юм бол яг дотроо л байгааддаг. Яг хэлийг гэхэр нэг жоохон эвгүй байт юм болов гэж боддог байхгүй. Ерөөдөө их одоо эрэгтэй хүмүүсийн донд гэж ерөөдөө харагддаг байх. Тийм юу хэлж чаддгаа тий. Тэгээ ерөөдөө одооноос өдрөөгөө хэлнэ л гэж бодчих шүү дээ тий.